За бэлгийн чанд төрхөн аймаг. За бэлгийн чанд төрхөн хэсэг нэг сургаал. За тэгээд одоо юуны сургаалууд одоо юу юм бэ? А палчин гэдэг одоо ихэнхийн олонхын аймаг гэж юм уу тийм ээ. За тэгээд дандрын аймаг ч гэдэг юм хүмүүс ингэж ангилсан мэт. За тэр дотор энэ жадан бөгдө судар маань бол одоо бэлгийн чанд төрхөн аймаг дотор харин ялагддаг. За ийм нэг судар байгаа. За бэлгийн чандад хөрхүй гэд одоо цогц тийм нэг бүлэг сургаал байгаа юм л та. За тэрэн дотор бол ерөнхийдөө нэг 22 төрлийн ном байдیں۔ 22 төрөл. За тэр 22 төрлийн одоо номуудны номууд нь бол одоо ингээд чагсаах юм бол одоо жадам судар маань бол тэр дотор бол ерөнхийдөө дундаж хэмжээний ном байдаг. Гэхдээ яг жадам судрыг яг тэр бүх одоо бурхан машин альцсан одоо номуудын судрын номуудын өгшин гэдэг байгаа юм бэ гэхээр за ер нь бол одоо бурхан машин альцсан зарилгын сургаал дотор бурхан маш өөрөө юу гэж альцсан мэдэг вэ гэхээр ер нь хүн төгсгэгээр төрхийн тухайд гэж сэтгэлийн одоо төгс амар амгалан төрхийн тухайд арга бэлэг хоёрыг туслах хэрэгтэй гэж альцсан байдаг л да. За арга бэлэг гэдэг нь нэг өсөндөө арга гэдэг нь бодийн сэтгэлийг хэлж байгаа тийм ээ. Бодийн сэтгэл тэргүүтэй. За бодийн сэтгэлээр гол болсон. За тэр сэтгэлийг одоо өөрчлөн засах. Чанд төрхийн 6 эрдэм. За тэгээд гурван суртгаал гэх мэт эдгээр зүйлүүдийг одоо бодийн сэтгэлийн одоо тэр суурин дээр бодийн сэтгэлээр өдөөгдөж ингэж анхааран авч хэрэгжүүлэх юм бол энэ алдаа арга нь болно гэж. За бэлгэн гэхэр юм гэхээр энэ гэсэн хоосон чанарыг үнсэн бэлэг оюун байх хэрэгтэй гэж. За хоосон чанар гэдэг бол оршихуун мөн чанарыг оноох гэж тийм ээ. Гэсэн оршихуун мөн чанарыг л одоо ухаарах нөөрэө бэлэг оюун юм аа гэж. Энэ хоёр байхгүй өрхөн бол сэтгэлийн төс амар амгаланд бол хүрч чадахгүй маа гэж. За тэгэхээр хоосон чанар гэдэг нь өөрөө бол юу юм бэ гэхээр уршхын яг чинхэн уг хамгийн одоо эцсийн мөн чанарыг хэлж байгаа. Тэгэ тэрийг ухаарахгүй өрхөнд тэр мунхрал арилахгүй. Мунхрал арилахгүй бол сэтгэлийн одоо төсгэгээр л гэдэг төс амар амгалан гэдэг зүйл байна. Би болохгүй гэж. Мунхрал арилахгүй бол төөрөгдөл арилахгүй. Төөрөгдөл арилахгүй бол угаасаа хүн бол одоо төөрөгдөлд орж байгаа бол тэр зовлонд орчихно гэсэн үг. Зовлонд орчиж байгаа бол төгс амар амгаланд хүрч чадаагүй байна гэж. Тэгэхээр нэг өсөндө бурхан шинж ярьж байгаа төгс амар амгалан гэдэг бол дотоод сэтгэлийн тэр нэг төөрөгдлийг бүрэн төгс арилгах. За тэр хоёр төрөгдлийг арилгахын тухай тэр одоо энэ дотоод сэтгэлийн төрөгдлийг арилгахын тухайд хамгийн гол суурь болоод идэх хоёр бодол байна гэж тийм ээ. За тэр хоёр бодол нь юу юм бэ гэхээр амин хувагчсан бодол бид барьсан бодол гэж. Тэр энэ хоёр бодол бол ерөөсөө бид бүгдийн зовлонд өөр ирэхгүй орчих тийм ээ. Зохгүй гэсэн ч зовоод идэг. Жаргаа гэсэн ч жаргаж чаддаг. Нэг өсөндө одоо босодын юм талтархуу гэдэг нэмэлт дээр ялцсан байдаг л да. Юу гэхээр амглан хүссэн ч муухай учир өөрийн амглан дайсан мэт дарна гэж. Тэр ер нь амтан бүгд л амглан хүсэж байгаа хэрнээ мунхарцсан байт юм аа гэж. Мунхарцсан байгаа учраас л өөрийнхөө олох гэдэг амглан өөрийн дайсан юм шиг дараад байдаг гэж. Тэгэхээр юунд мунхарчаад байна гэхээр амин хуваагч их зэл тэгвэл бид барих бодол энэ хоёр мухгийн хүлээсэнд хүлэгдчихэд байгаа учраас эцний амгалан хүсэл үсэд дотоод сэтгэлэн тэр амар амгалангаа бүтээх тэр уг шалтгаан дараа нь сөнөгдөж байгаа учраас өөрийнхөө амгаланг дайсан мэт дарна гэж хүний сэтгэл мухгт хүлэгдсэн учраас тийм болохоор нэгсэнд энэ хоёр одоо зовлонгийн ууганд тус болсон энэ хоёр муу бодлыг дарахын тухайд бодийн сэтгэл
тэр хоосон жанр болсон энэ хоёр хэрэгтэй байна гэсэн. За энэ хоёрыг одоо нэг үсэндээ зэрэг бодин сэтгэлээр өдөгцсөн одоо бурхан болох тэр арга зам хийгээд хоосон жанр хоёрыг хоёулингийн нэгэн зэрэг үзүүлсэн сургаал бол бурхан багшийн сургаалт тэр чанда төрхөн сургаал гэдэг энэ номнууд л байдаг гэж. Бусад номнууд бол яг ингэж бүрэн гүцэд энэ хоёр арга билэг хоёрыг бүрэн гүцэд ерөөсөө үзүүл чадаагүй байдаг гэж. Тийм болохоор бурхан багшийн альцын чанда төрхөн одоо номын аймаг бол одоо энэ сэтгэлийн төс амраа амгалан төрөх арга билгийн хоёр сургаалыг хоёуланг нь бүрэн гүцэд үзүүл чадсан байдаг учраас тэр үднээс бурхан багшийн альцсан судруудын хамгийн одоо оройтон залгардаг хамгийн эрхэм сургаал гэж. За бурхан багш өөрөө ч гэсэн альцсан мэт. Миний энэ одоо билгийн чанда төргөн сургаал бол одоо миний альцсан бүх зэрэглэс зэрэглэн сургаалуудын хамгийн эрхэм нь бөгөөд хамгийн одоо оройгл нь бөгөөд хамгийн одоо чухал нь юм а гэж. Тэгэд үүнийг хэрвээ мартах юм бол намаа мартсантай ажиллах нь. Үүнийг одоо хэрэгжүүлж байгаа бол үнд суралцж явж байгаа хүн байгаа бол би энэ ертөнцид байгаатай ажиллах юм гэж. Бурхан бүх өөрөө ингэж маш онцгойлж ингэж авч үтсэн юм сургаал байгаад байна. Тэгэхээр энэ жадам гэдэг за энэ бэлгийн чанда төрхөө гэдэг энэ 22 төрлийн одоо номд 22 төрлийн ном байгаа мэл та. За тэгээд энэ номууд дундаас одоо хамгийн дэлгэрэнгүй нь бол одоо бумын шүлэгтэй. Одоо юм бум гэдэг ном бодог та бум. За улаан юм гэж монголчууд хэлдэг л улаан юм. Энэ зэрэг засал маслын шүлэг улаан юм шүл гэхэл. Хэлдэг юм. За одоо бум. За нийт гэдэг. Нийт гэдэг нь бас нэг ном. Жадум гэдэг. За энэ гурван ном бол тэр одоо билгийн чанд төрхөн сургаалуудаас хамгийн одоо эрхэм нэгэн гурван сургаал гэж тийм үү. Хамгийн эрхэм нь хамгийн одоо утга санаа маш одоо дэлгэр бөгөөд утга санаа нь маш тодорхой гарч ирсэн. Бусад нөгөө сургаалуудаас бодвол нөгөө бусад одоо 19 22 чанда төрхөн сургаалсан тэрний бусад 19 чанда төрхөн сургаалуудаас өвгөө илүү утга санаа тод дэлгэр гарч ирсэн байдаг гэж. За тэр дундаа энэ жадам гэдэг нь бол тэр гурваасаа арай хураан гол гэж тийм арай хураан гол. За нийт бум хоёр нь бол арай жоохон жадам баса үгийн хувьд жоохон дэлгэр. Утгын хувьд л ижлэх юм боловч үгийн хувьд арай жоохон дэлгэрэнгүй байдаг учраас жадам бан бол тэр бум нийт гэдэг хоёр номын хаажууд арай жоохон үгийн хувьд хураан гол. За тэр үднээс бол энэ жадам гэдэг судар маань уг утгын хамт маш одоо бүрэн гүцэд тэр төгсгөл өрөлт өрөх утга санааг үзүүлж чадсан байдаг учраас за энэ ном маань одоо бурхан багшийн альцсан судрын номуудын огшим тархин судар гэж. За тэгээд за энэ жадам судрыг бурхан багш айлтгахтан бол одоо юу гэж альцсан байдаг вэ гэхээр яаж альцсан байдим бэ гэх юм бол за ямар цаг үед альцсан бэ гэхээр бурхан багшиг төсгөгэрснийхаа дараа жил альцсан мэтгэ гэж тийм ээ. Тэгээд бурхан багш нь 35 нас өдөр зоогсон. Зуны ихэнх сарын шинийн 15-нд төсгөгэрлийн утгыг болоод за тэрнийхээ дараа жилийн хавар за энэ юуг альцсан мэтгэ. Чанда төрхөн энэ сургаалаа. За өнөөгийн одоо энэ итгэхийн Бихар мужийн Ражгир гэдэг одоо газар байдаг юм. За Ражгир гэдэг газарт ойролцоо тас цогцсон уул гэдэг одоо хүртэл байдаг л даа маш их эргэл мөрглийн орн болсон тийм газар. За тэр газар бол энэ чанда төргөн сургаалуудаа айлцсан мэтгэ гэж. За тэгээд тэр үед айлдахт бол одоо энэ чанда төргөн сургаал маань өөрөө их хөлгөний сургаал учраас бурхан багш тухайн үед энийг бол нийтэд юу гэсэн айлдаг вэ гэж тийм ээ нийтэд айлдаг. За бурхан багшлуудаа нийтэд айлдах юм бол дандаа баг өлгөний сургаалыг нийтэд их айлддаг. За баг өлгөний сургаал бол дандаа яг нэг хотготын дөрөв үнний утга санаа их гарддаг. Мөх бүсийн талар их гарддаг.
зовлонгийн жаргалын талаар. За ер нь бол ингээд одоо бурхны шинэ одоо бие үгүй үзэл гэж байгаа шүү дээ. Бие үгүй үзэл дотор ингээд маш олон бүдүүвч нэрийн төвшнгүүд байгаа. Тэрний одоо бүдүүн төвшнгүүд болоод мөх бус болоод за тэгээд зовлон жаргал тэргүүтээ ерөнхийдөө энэ хүний одоо энэ таван одоо махцуулсан бий болоод дотоод оюун санааны энэ одоо мөн чанарууд хэрхэн яаж одоо зовлон гүн мөч нарт уршиж байгаа, хэрхэн яаж энэ амар амгалан гүн мөч нарт хөвөрдөг, энийг хөвлөхөд одоо дотоод оюун санааны ямар ямар өөрчлөлтүүд хийх ёстой гэдэг ерөнхийдөө нийтэд олон нийтэд тохирсон тийм сургаалууд нь бол дандаа бах өлгөний номлол дотор яваад байдаг. Харин их өлгөний сургаал дотор бол илүү гүнзгий төвшний юмнууд яваад байдаг тийм ээ. За энийг бол одоо ерөөсөө нийтэд ерөөсөн бурхан багш айлдаг байдаг л даа. Тэ энийг бол дандаа эсэг бүлэгхэн хүмүүсийн дунд. Одоо жишээ нь жадам бүгд сударыг айлж яхад бол за бурхан багш л одоо өөрийн 2500 шавь хамт байсан байдаг. За 2500 шавь дотор нь яг энэ жадам бүгд сударын яг ингэж хоорондоо бүр ингэж ярилцаж хэлцэж ингэж явж исэн хүмүүс нь бол нэг 12-3 л хүн байна. 12-3. За тэр дундаа 12-3 бодгол байгаагаас тэр дотроос 3-4 нь тэнгэрүүд гэж тийм ээ. Тэр нь тэнгэрүүд. Тэгэхээр юм хэд бурхан багшийн жадам сударыг айлдж яхад бол хөндлөнгөөс хүмүүс арах юм бол нэг хэдэн хүмүүс хоорондоо ярилцаад байгаа л нэг тийм маягийн юм явж байгаа юм л да. За бурхан багш наа нөөрэ бясалхан суудсан. Нэг өсөндө ховсын хүчээр альцсан юм судар байгаа. Жадам гэдэг судар. Бурхан багш өөрөө ховсын эрдэнэ хүчээр тэр өөрсдийн тэр өөрийнхөө тэр одоо шамнарыг одоо шарибу гунгав одоо шари хуугун тийм ээ. Ананд. За тэгээд супходи. За тэгээд одоо бурхан багшийн одоо өөрийн тэр одоо жалба оцрун гэдэг тийм ээ. Аха гашиап гэдэг нэ шавнер гэх мэт рүүт ийм 7-8 яг өөрийнх нь шадар шавнер. За тэгээд тэнгэрийн дүрээр заларсан мандшир мандширын гэгийн майдрин гэгийн хурамс тэнгэр гэх мэт энэ тэнгэрийн дүрээр заларсан юм тэнгэрсүүд хөрч ирээд тэгээд нэг өсөндө тэр бурхан багш өөрөө тэр бистолын ховсын хүчээр эднээс хооронд нь гэж хуусан чанарын номлолыг хооронд нь айлтуулад тэр хуусан чанарын номлолыг альцсан үгнийхэн цаагаар төсгөгэрлийн утагт хэрхэн хөрөх тэр арга замыг тэр үгээр яваад ингэж кодлж гэх юм одоо гарал тэнэ ингэж үзүүлсэн. За ийм бас нарийн утагтай сургаал байдаг гэж. За тэгээд энэ жадам гэдэг судар маань ерөнхийдөө одоо альцсан цаг нь бол за төгсгөө өрснийхээ дараа жил альцсан байх нь. За тэгээд альдахтан бол нөх өвсөн хүчэр шахав. Бислэлд сууж аваад өөрийнхөө тэр шимнэрийг тэнгэрсүүдтэй тэнгэрийн дүртө бос одоо нартай ингэж хооронд асуулт хариулт маягаар ингэж ярилцулж за ингэж альцсан юм сургаал байна. За тэгэхээр энэ сургаал бол өөрөө за бурхан багшийн одоо байхамшигтай. За зарлаг хайлтур үди нэг юм а гэж. За тэгээд тэр чанд дөрвөн сургаалууд дотор хамгийн хурангу судар нь бол одоо ганцхан үсгтэй судар байдаг. А гэдэг. За А гэдэг тэр үг нь бол одоо байхгүй гэсэн үг тийм ээ байхгүй. Самсири тэлэрэл А гэдэг нь байхгүй гэсэн үг юм л. Тэгэхээр бурхан багш тэр чанд дөрвөн сургаалыг альж чад А гэдэг ганц үг хэлэхэд л тэр байхгүй гэдэг ганц үгийг хэлэхэд л одоо хоосон чанарыг онж исэн тийм асар хурц ухаантай тийм шинэ байсан байна. За зарим шинэртэл одоо зүрхэн судар гэдэг. За зүрхэн судар гэдэг бол нэг юм дээр жадам сударын утгыг бас ингэж ерөнхийд нь шимлэн бадсан. За тийм судар яваад байгаа. Зүрхэн судар гэдэг өнөө үед бол нэлийн
ер нь бурхны ширэнтэй бүхэл орнод уншдаг юм судар байдгийг. За энэ судар бол бас унших нь бол 3-4 хуудас тийм судар байгаа. За энэ дотор бол чадам судрын хамаг утга санаа ерөнхийдөө бол багтаад ороод ирсэн байдаг. А гэхдээ нөгөө бурхан болох зам мөрийг яг чадам судар шигээ тийм маш одоо дэлгэр тэгжээс үзүүлсэн байдаггүй учраас за тэр үднээс нь авч үзэх юм бол жоохон чадам судрынхан хувьд ингээд аваад үзэх юм бол яг чадам судартаа бас одоо тэр цаад үзүүлж байгаа утга санаа нь ерөнхийдөө нэг боловч тэр утга санаагаа яг ингээд бүрэн гоцод дэлгэр тодорхой үзүүлж байгаа чадам судраас арай жоохон тийм юутай давуу байдал багтаа гэх юм. За тийм байдаг. Гэхдээ энэ зүрхэн судар бол хоосон чанарын утгыг бурхан болох тэр зам мөрийн ерөнхийдөө хооронд нь гэж маш сайхан уялдуулж барьцуулж үзүүлсэн юм судар байдаг. За энэ метр ингээд цаашаа явах юм бол одоо дөрж зодогт нь очрогтлогч судар гэдэг. За энэ бол тэр чанда төрхөн сургаал дотор ордог бас нэг тийм сургаал байгаад байгаа. За ширчин дүнжава 700-т 150 шүлэгт. За тэгээд 300 шүлэгт 1800 шүлэгт гэдэг ингээд номуудын бүгдийг нь ингээд өөрсдөг нь тухайн номынх нь одоо шүлэгнийх нь хэмжээгээр ингээд нэрлэгдсэн байдаг юм л та. За тэгээд чадам бүгдийн судар мань өөрөө 8000 гэсэн үг шүү дээ. 8000. Ягаад 8000 гэсэн гээд үсэндээ чадам бүдэ судар маань 8000 шүлэгтэй. 8000 шүлэгтэй учраас чадам гэд нэрлэгдсэн. За тэр 350 гэдэг нь бас ижлэх юм тийм ээ. 300 шүлэгтэй. Тэгм бэлгийн чанда төргөн сургаалыг нь 300 гэж хэлээд. 350 гэдэг нь 350 шүлэгтэй. Бэлгийн чанда төргөн сургаал нь 350 гэд нэрлэгдсэн. Гэх мэт. За тийм ийм сургаалууд бэлгийн чанда төрхөн юм нэг 22 төрлийн юм сургаал яваад байгаа. Тэгээд эднээсээ бол ерөнхийдөө нэгэн зэрэг альцсан ч гэж ер нь зарим мэрэгдүүд үздэг. Зарим мэрэгдүүд бол нэгэн зэрэг альтдаг бүгдийг нь ээлж дараатаа гарч альцсан гэж үздэг тийм ээ янз янз. А гэхдээ бурхан багшийн тэр зэрлэг сургаал гэдэг их тухайн үедээ одоо зарим ганжирын судар дотор тэмдэглэж үлдсэн байдаг л да. Одоо сомо сомж мчи бид байгаа. Санаанд багтчихгүй нууцын эрдмийн судар гэдэг тийм ээ. За тэр судар дотор бол одоо бурхан багшийн хэлсэн нэг үгнээс хүн болгон өөр өөрсдийн сонсохыг хүссэн утга сонсож чаддаг гэж тийм ээ. Одоо бурхан багш мух бус гэд хэлэхэд тэндээс хоосон чанарыг ойлгож байгаа хүн бол хоосон чанарыг утга сонсож чаддаг. За тэр мух бус гэдэг үгнээс орчлонгийн мөн чанарыг ойлгохыг хүсэж байгаа хүн бол орчлонгийн мөн чанарыг үзүүлсэн утгыг ойлгож чаддаг. Тэм одоо төгсгэгээр тэр оюун санааны төгсгэгээр л хүрсэн хүмүүний үг гэдэг бол тийм зах хязгааргүй байдаг юм байна л да. Тэр хүний үг бол одоо хиний чихэнд тусна. Тусч байгаа үг нь гол нь биш. Тэр хүн юу сонсохыг хүсэж байна. Яг тэр сонсохыг хүсэж үү тэр зүйлийг сонсож чаддаг. Тийм болохоор бурхан мөхшүүд энэ жадам гэдэг судрыг айлдж яхад билгийн чанда төрхөн бусад бүх судруудаа тэр шамнырийн оюун санаанд нь яг ингэж одоо оюун санааныхаа төвшөнд нь ингэж таарч бусад бүх судрууд нь ойлгохдоо чаддаг байсан. Тэгж ерөнхийдөө бас айлтдаг. Тийм болохоор энэ бол одоо нэгэн зэрэг альцсан ч гэж хэлж болно. Бурхан багш өөрөө дараа дараад нь ээлж дараатаагаар нэг нэгээр нь альцсан ч гэж хэлж болно гэж. Тэгэхээр бурханы тэр төгсгөлгөр л төрсэн одоо бурхан гэдэг тэр бодгалын эрдэм гэдэг бол одоо тийм сонин содон хүний одоо тэр ой савханд ерөнхийдөө ингэж химжиж одоо тогтоход нили төвхтэй тийм байдаг а гэж. За тэгээд
За тийм болохоор бурхан багш бол одоо энэ хүү жадан бус удраа одоо айлтгахтан бол ямар онцлог одоо үйлдэл гаргасан байдаг вэ гэхээр бурхан багш өөрөө өөртөө судал зассан гэж юм хэвээр номоо яг энэ бэлгийн чанд төрхөөс удрааг айлтгаад өөрөө өөртөө судал зассан. За тэгээ өөрөө өөртөө судал зассан гэдэг нь ямар учиртай юм гэхээр ерөнхийдөө бурхан багш бол одоо номонд хүндэтгэл үзүүлж байгаа гэж тийм ээ. Номондоо. За тэгэхээр энэ бэлгийн чандд төрхийн сургаалаас өөр судруудыг айлтгах үед бол одоо шамнирна. Бурхан багшийн суудлыг засдаг гэсэн бол бурхан багшийн бэлгийн чандд төрхөөс сургаал айлтгахтаа өөрөө судал зассан. Тэгэхээр ном гэдэг бол одоо хамгийн оройн дэд аврал юм аа гэж тийм ээ. Энэгээр бурхан багш өөрөө энэ үйлдэлээр үзүүлсэн гэдэг. Тэгэхээр номоос номыг давах аврал гэж юм ертөнцид байхгүй. Хамгийн жинхэнэ бодит аврал бол хин дэх ном юм аа гэж. Бурхан бол яг жинхэнэ бодиттай аврал мөн үгүй биш. Ховрогос бодиттай аврал мөн үгүй биш. Бурхан бол зүгээр л номын утгыг биднэрт таниулж, дамжуулж, ойлгож өгч байгаа тийм бодгал. Ховрог гэдэг бол тэрхүү номыг биднэрт хэрхэн яаж анхаарах авах үлгэр дөөрэл болж байгаа тийм бодгоо. Харин бидний сэнгэ жинхэнэ аврах юм хэн бэ гэхээр ном юм аа гэж. Тэр нэгсэнд бурхан багш энэ зохиолөр юу үзүүлсэн бэ гэхээр та нар номноос илүү бурхны бүшт гэж тийм ээ. Номноос илүү ховрогын бүшт. Ер нь бол хамгийн жинхэнэ аврал хэн бэ гэхээр ном юм шүү гэдэг ойлгох хэрэгтэй гэж тийм ээ. А түүнээс номыг аврал гэж тооцохгүйгээр бурхан шүтээ. Номыг аврал гэж тооцохгүйгээр хуврах шүтээ. Ингээд явснараа бол зовлмас гэтэл чадахгүй юм аа. Тэгэхээр номыг бол одоо хамгийн эрхэн намдан одоо авралын орн болгож шүтэх хэрэгтэй гэж. За номыг авралын орн болгож шүтнэ гэдэг нь нэгсэн до номыг номонд итгэх тийм ээ. Энэ номыг анхааран авснараа энэ номыг хэрэгжүүлснээрээ хэрэгжүүлэхүйн тухайд энэ номыг сонсох, ойлгох, энэ хүртэл би одоо зовлон сэтгэлх миний авралын гишүүр, миний авралын одоо орон болж байгаа юм гэдэг чинь сэтгэлээс итгэж үнэмшиж тэр сонсож, ойлгож, ухаарсныхаа дагуу хэрэгжүүлэхдээ хүсэлтэр мэдлэгийг өртөө бий болгох хэрэгтэй. Тэгж байж л тэр ном бол биднийг аврах юм аа гэж. За тийм болохоор бурхан багш энэ бэлгийн чанд дөрвөн сургаалыг айлтгах үед нь бол одоо өөрөө суудлаа зассан гэж гол хэлээд байгаа цаа зорилго нь бол одоо номыг хамгийн одоо жинхэнэ бодит аврал болгож шүтэх хэрэгтэй шүү гэж. За хойчин шавнастаа тэгэж одоо сануулхын тухайд оо ингэж өөрөө суудлаа зассан гэж. За тэгээд энэ бэлгийн чанд дөрвөн сургаалын одоо тархин судар болсон энэ жадан бүгэд судар дотор л одоо яг үгэн дээрээ бол юу гардаг вэ гэхээр дандаа хоосон чанар гарна тийм хоосон чанарын утга санаанууд. За тэр хоосон чанарын утга санаануудыг хэлж байгаа үг нь өөрөө үгнийхэн цаанаа юу гардаг вэ гэхээр бурхан болох зам мөрийн аргачлууд гардаг тийм. За тэгээд энэ хоёр аргачлалыг яг ингээд бүрэн гүцэд үзүүлсэн сургаал нь өөрөө бэлгийн чанд төрхөө сургаал. Тэр дундаа энэ жадам нийт бум гэдэг нь судрууд байх нь л тийм. За тэгээ бурхан багш энэ хоосон чанарын одоо энэ жадам судууд дотрын судрын энэ үгэн яг үгэн дээр нь үзүүлсэн хоосон чанарын утгыг бол утгад нагарч байна. Одоо бүр тийм системчилсэн тийм тайлбар хийж одоо тодорхойлсон байдаг тийм ээ. Тэгээ 1-р зууны 1-с 2-р зууны үед амьдарч байсан энэ этхийн одоо философч утгад нагарч байна гэдэг хүн ухааны 6 чуулган гэдэг шастер цохож тэр ухааны 6 чуулган гэдэг шастераар бол одоо энэ хоосон чанарын номлыг одоо тийм системчилсэн маш нарийн одоо аргачлалаар гэж нотолж гаргаж ирсэн учир шалтгааны үүднээс. Тэгээ нэгэ
хотод нарж байгаа бол юуны тайлбар болгож бичсэн гэхээр жадам суудрын тайлбар болгож байна. Жадам суудрын яг үгэн дээр нь үзүүлж байгаа хоосон чанарын утгыг учир шалтгааны үднэс одоо олон янзын олон талт олон одоо тийм зүүн учир шалтгааны үднэс ингэж тайлбарч гаргаж ирсэн. За тэгээд энэ бэлгүүний 6 чуулга. Бэлгүүний 6 чуулга гэдэг номоор тэнэ. За тэг хотогт Нагаржунаас нэг 400 жилийн дараа. За 400 жилийн дараа хотогт Асанга гэдэг хүн заларч тэр хүн болохоор энэ Мэдрин гинэс Илтэд онохын чимэг гэдэг ном сонссон байдаг л дээ. За Илтэд онохын чимэг гэдэг ном бол энэ Жадам судрын яг далд утханд нүцэлж байгаа. Тэр бурхан болох зам мөрийн арга ухааныг гаргадаг тийм ном. За тэр номыг бол тэр утагт Асанга гэдэг хүн энэ тэгц залгарч тэр хүн одоо Мэдрин гинэс. За тэр хүү Илтэд онохын чимэг гэдэг ном сонсож. За тэгж нэг өсөндөө бурхан мөшин алдсан. Чадам гэдэг судрын ил үгэн дээр нь үзүүлж бай, ил үзүүлж хоосон чанарын утга болоод төрний цаагаар үзүүлж төгсгөөрсөн бурхны утга төрх. Тэр арга зам хоёрыг хоёулингийн ингэж одоо утагт нагарч байна. Утагт Асанга гэдэг хоёр хүн ингэж замбууланд замбуу төвд ингэж маш одоо өргөн далаацтайгаар төгөөнд дэлгэрүүлж хэлсэн байдаг. За тэгээ ерөнхийдөө энэ Жадам судрын за уусэл гарал, за тэгээд хэрхэн альцсан цаг үе тийм ээ. За тэгээд түүний дараа энэ Жадам судрын үйлс нь хэрхэн яаж дэлгэрсэн, ямар ямар хүмүүс цааш дэлгэрүүлж явсан талаар товч дурд бол нэг юм хөө. За тэгээд хотогт Нагаржунагийн альцсан тэр одоо Бэлгүүний 6 чуулган гэдэг ном байгаа тийм ээ. За тэр Бэлгүүний 6 чуулган гэдэг номонд энэ тхи маш том том мэрэгдүүд тайлбар хийгээд тайлбарласан байдаг. За тэгээ сүүлд бол одоо бэлгүүний шишний үндэслэгч одоо Бөгөөд Зуухан гээгийн. За Бөгөөд Зуухан гээгийн бол одоо тэр утагт нагарч нэм өөрийнх нь төрөвсөн за бэлгүүний 6 чуулган гэдэг номын хамгийн гол судар болох бэлгүүний үндэс гээд Умаа Завааш хэрэг гэдэг. Бэлгүүний үндэс гэсэн судар. За тэргүй бэлгүүний үндэс гэдэг судар тэр нь одоо Бөгөөд Зуухан гээгийн өөрөө шууд тайлбар хийсэн байдаг. За тэгээ бэлгүүний үндэс гэдэг тэр судрын утгыг ингэж юунехэд нь базаж тайлбарласан. Энэ нэтхийн одоо тэр хотод нагарж байгаагийн одоо хоосон чанарын төв үзлийн тэр философи ухааныг бүр бүр төлөлд нөртөл хөгжүүлсэн чандраа гэртий гэдэг бандтай байдаг л да. Энэ нэтхийн их бандтай. За нэг 6-аас 7-р зүүнийгэд амьдарч байсан. 7-аас 8-р зүүнийгэд амьдарч байсан. За Чандра Гэрти гэдэг бандтайгийн төрөвсөн Мадимака гэдэг бас судар байдаг. Тэр Мадимака гэдэг судрын сударт нь бас Бөгөөд Зуухан гэгийн өөрө тайлбар хийсэн байдаг. За тэгээд мөн тэр утагт Асанга. За утагт Асанга бол өөрө энэ Жадам судрын одоо далд утханд үзүүлж бурхан болох зам морийн тэрхүү сургаалыг бол одоо энэ этгээд дэлгэрүүлсэн тийм хүн тийм. За тэр хүний одоо шавийн шав болсон Синха Бадра гэд энэ этгээд их банд та. За тэр хүн бол энэ утаг Тасангагийн энэ бурхан болох зам морийн энэ арга замын сургаалд бүр хамгийн гайхамшигтай нэвтэрч боловсрсан тийм банд та байсан. Тэр бандтайгийн төрөвсөн за баг тайлбар гэж ном байдаг л та баг тайлбар гэж. За баг тайлбарыг тэр номын одоо суур болгож Бөгөөд Зуухан гээгийн алтан эрх гэдэг тийм бүтээл төрөөсөн байдаг. За энэ Бөгөөд Зуухан гээгийн төрөөсөн алтан эрх гэдэг бүтээл бол одоо энэ бурхан болох зам мөрийн сургаалыг гүн ухааны үднэс бүр маш одоо тийм дэлгэрэнгүй ер нь эртний нийтхийн одоо бүхий л бурхан болох зам мөрийн сургаалын одоо тэр онлын судар их сурвалжууд бүгдийн хооронд нь харьцуулж тулгаж ингэж бүчиж төрөвсөн юм сургаал гэдэг.
За энэ сургаал одоо. За ингээд одоо бүгд зөвхөн гээм бол өөрөө жадам судрыг бас ингэж тайлбарласан утгад нь гарч байна. Ацсангаг энэ төр тайлбаруудыг илүү цааш нь задлаж ингэж тайлбарлаж ингэж явсан байна. За тийм болохоор ерөнхийдөө энэ одоо гэлгүүн шашинд гэлгүүн шашны хамгийн гол огшин бол энэ бүгд зөвхөн гээний сургаалууд нь тэр чигтэл явж явж ин жадам судрыг л тайлбарлаад байгаа юм л юм аа. За энэ бүгд нь цаашаа хаан тулдаг вэ гэхээрээс бүдмэрийн зэрэг дээр тулдаг тийм бүдмэрийн зэрэг. Ерөнхийдөө бол ингээд энэ хоосон чанарын утгыг тайлбарлалаа. Энэ төгсгөөрлийн сэтгэлийн төгс амар амгалан төрөх арга замыг тайлбарлалаа байгаа. Хамгийн эцэнд нь тийм бүгд зөвхөн гэгэний дээрээс бүдмэрийн зэрэг гэдэг тэр номыг л одоо чинэнд нь хүртэл туйлд нь хүртэл хүн өөрийнх нь гарт авч сурахын тухайд л гүн ухааны уднаас ингэж тайлбарлаад байгаа юм л дээ. За тэгээд нэг өсөндө бүгд зөвхөн гэгэн бол өөрө гүн ухааны уднаас хоосон чанарыг тайлбарлсан маш гайхамшигтай таван бүтээл төрүүлсэн байдаг. За бурхан болох зам мөрийн төр сургаалыг маш гайхамшигтай тайлбарлсан алтан эрх гэсэн сургаалаа тайлбарлсан байдаг. Энэ бүгдийнх нь гол утга санааг нь бацаад бүдмэрийн зэрэг гэдэг бүтээлө төрөсөн байдаг. За тэгэхээр энэ бүдмэрийн зэрэг гэдэг бол ерөнхийдөө энэ жадам судрыг яг ерөөсөө нэг судал дээр нэг бяцлуулаар анхаарал авч сурах тийм л гарын авлага байх юм л дээ. Үсэндээ бүдмэрийн зэрэг гэдэг бол хүн сэтгэлийн тэр дотоод сэтгэлийн төгс амар амгаланд хүрэх тэр арга өвчсүүдийг бид нэр төрөөс зүгээр нэг хоолын бэлдээ төгсөнтэй ч оо тийм гайхамшигтай сургаал юм аа гэж ерөн л үздэг. Тэгэхээр энэ бүдмэрийн зэрэг гэдэг энэ сургаал бол ерөнхийдөө бүгд зөвхөн гэж зүгээр айлтсан байдаг тийм ээ. Бүдмэрийн зэрэг гэдэг энэ сургаал бол бурхан мөхшийн 84,000 бут номын гол огшиныг бацаад одоо ямар ч хүн уншаад тэрийг яг эхнээс нь ахвал дуустал нь ингэж яг тэр бүдмэрийн зэрэг дотор айлтсан зэрэг дараагаар ингэ бяцлахаар бодвол ингэж явахд сэтгэл оюун нь өөрчлөгдөж тэгэж одоо стилийн төс тэр амар амгалан төрөх зам руу өөр хар аянд орох тийм нэг одоо сургаалыг тийм эмхтгэлийг одоо бүгд зөвхөн гэгэн өөр гэж гаргаж ирсэн байна. За тэгээд тэгэхээр ерөнхийдөө энэ бурхан багшийн мэдээлсэн жадам гэдэг сүтрийг бол хожимын мэрэгдүүд бол улам задлаал тайлбарлаа сүулдэг бүр бүгд зөвхөн гэгэн үед бол бүр нэлийн хэлбэр болгоод одоо бол бүр хэлбэр болгоод одоо бол бүр маш задлж тайлбарлаж байгаа шүү дээ. Одоо энэ захим ертөнцид бол тэнэ. Энэ бүдмэрийн зэрэг бол бүр үг үсгээр нь тийм ээ. Бүр ингэж нарийн задлалт тайлбарлаж байгаа тийм. Одоо лам нарын айлдрууд, дээдс багш нарын айлдрууд маш их явж байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бид бүгд бол маш их азтай хүмүүс л юм л да. Ер нь бол одоо яг энэ ийм захим ертөнцийн юм ирэн үед тэгээд энэ бурхан багшийн яг төгсгөөр чадсан энэ гайхамшигтай сургаалыг ингээд үсгээр нь ингэж хүмүүсээс сонсож утга санааг ингэж ойлгож ухаарч чадах үс ийм одоо гайхамшигтай боломжтой учраа явж байгаа асар хөв зэя гэж ер нь бол багш нар их айлддаг. За тэгээд жадам судрынхаа утгыг ерөнхийдөө яриад явъя. За тэгээд ер нь ингээд энэ этгээхийн бандид нар хэрхэн яаж дэлгэрүүлсэн, тэрнээс төвдийн их мэрэгдүүд яаж тайлбарлаж явсан тийм ээ. Энэ бүгд чинь эцсийн дүндээ л бурхан багшийн л энэ жадам судрыг л тайлбарлал яваад байгаа л тийм л хэлбэр юм аа л та. За одоо бурхан шишний яг огшим сургаалч юм бол тэр шүү дээ. Яг ерөөсөө л тэр хоосон чанар бодин сэтгэл хоёр. Энэ хоёрыг л дадуулахын тухайд л одоо маш их
өмнөд бэлтгэл бэлтгэл номууд их явж байгаа тийм. Бүсдэл хоосон чанараа дадуулахын тухайд хамгийн түрүүнд одоо бодмирын зэрэг дотор бол гарснаар бол хамгийн түрүүнд явах хэрэгтэй вэхээр хүний үн цэнийг ойлгоход нь эрдэнэ түмний үн цэнийг ойлгох хэрэгтэй гэж. Энэ хүний төрөл олсон мэн ямар хөв зээтэй, ямар их аз завшаантай зүйл юм бэ? Хүний үн цэнэ гэж яг юунд хаан норшоод байгаа юм бэ? Энэ хүн гэдэг энэ гайхамшигт зүйл бол энэ ертөнцид байхгүй. Одоо чанам нэрд нь мэт ийм төрөл юм а гэдгийг өөрөө бол одоо маш сайн ухаж ойлгож гэж авах хэрэгтэй гэж. Одоо тэгсний дараа мөх бус гэж зүйлийг ойлгох хэрэгтэй гэж тийм. Мөх бус. Хөл мөх бус гэдэг зүйл. Яагаад тэгэхээр энэ гайхамшигт ийм төрлийг авцсан ч гэсэн энэ бол одоо өөрөө хибриг юм аа гэж. Хизээч эвдэрч болох. Энэ олсон гайхамшигтай энэ чанам нэрд нь мэт энэ гайхамшигтай хүний энэ үнэт төрөл гэдэг бол эвдэрхтэй маш түргэн. Ерөөсөө л нэг хуу сэлхэн дотор зул тавьдсан мэт. Тим хэврэхгийн гэж хүний энэ төрөл гэдэг. Тийм болохоор энэ үхүүл гэдэг зүйлийг бол одоо хүн байнга санам дурдж явах хэрэгтэй гэж тийм ээ. Амьдрал төгсгөлтэй юм аа. Төгсгөлтэй тэр амьдралын төгсгөл хизээч ирж магадгүй мага гэдгийг. Бид нар бол одоо амьдралын төгсгөл хизээ ирэхийг бол бид нар энэ хэлж мэдэхгүй, энэж тооцоолж чадахгүй. А гэхдээ л энэ бол бодит үнэн шүү дээ. Бодит үнэн боловч гэн бодит үнэн бид нар ерөөсө тунгаадгүй юм байна л дээ. Зүгээр л тэгэл нөгөө нь өдөр болгоныхоо амьдралд нөгөө нь сайхан тав мэдрэх юм нөгөө таашаал та хитэх уусаал автал тэгэл нөгөө мөн чанараа уршгүй мөн чанараа ерөөсө таягдад хайчдаг оюун санаанаас. За тэгээд ирэхээр энэ хүний энэ гайхамшигт үнэт энэ олдошгүй эрдэнэ хүний төрлийг бол ингээд маш их одоо тийм буруу за тийм зүйл зарцуулж явдгаа гэж. Тэгэхээр энэ эхлээд хүний үн цэнийг ойлгох, дараад нь хүл мөнхсөө санах. Хүл мөнхсөө санаад ирэхэр хүн бол маш тийм сэрэмж болгоомжтой, маш их өөрөө өөрийгөө хайрлсан, бусдад хоргүй, маш тийм одоо дотоод оюун санааны төвшөнд амьдарч чадах үс. Оо тийм нэг одоо юу руу орж идэм бэ та? Зам морил. Өөр өшгөө орж эхэлт. Тэгээд ирэхээр хүн бол өөр өөртөө тулж ажилдаг. Нөгөө буруу зүрх. Би буруу явж гинөө, зөв явж гинөө. Би сайн муу хийгээд гинөө, муу хийгээд гинөө. Миний оюун санаа ямар тийш хандаад байна гэдэг дээр илүү их одоо анхаарал тавьдаг. Тэрэн дээр илүү их одоо юу хэмтэй одоо ач холбогдол өгдөг тийм болж эхэлдэг байна. Тэгэд ирэхээр үүлэн үрийн анхаарал авал өөр өшгөө орж эхэлдэг тэр хүн дээ. Тэгэхээр нэг өсөнтэй энэ хүний дотоод сэтгэл хэрхэн яаж бидний зовлон жаргалд нөлөөлөд байгаа юм бэ гэдгийг маш их нарийн судалж эхэлдэг байна л дээ. Ягаад тэгэхээр зовлон жаргал гэдэг бол хүний дотоод сэтгэлд байгаад байна гэдгийг ойлгох юм байна л дээ. Үл одоо энэ хүл мөнгөсөйг ойлгосон юм бол тэнэ. Хүлийг ойлгосон юм бол тэгж л ойлгодог. Угүй зовлон жаргал гэдэг чинь ерөөсөө надад байдсан. Зүгээр л биднээс юм мэдрэхгүй. Мэдрэмжэнд байдаг зүйл юм. Гадна талд ерөөсөө байдаг. Хоолond нь байхгүй, хувцсанд байхгүй. Гой сайхан дүрсэнд байхгүй, гой сайхан дуунд байхгүй. Ерөөсөө биднээс энэ дотоод мэдрэхүйгээс гарах юм бол зовлон жаргал гэдэг зүйл хаанч байхгүй. Зовлон жаргал бол ерөөсөө биднээс дотоод мэдрэхүйд байт юм байна гэдэг. Маш их ойлгож ухаараад ирэхээр түүлийн мэдрэхүйгээс чи яаж зовлон жаргал бий болоод байгаа юм бэ гэдэг зүй тогтол нь ойлгох гэж үзэх нь шүү дээ. Зүй тогтол нь ойлгох нь чинь учир шалтгаан. Тэр учир шалтгаан нь юугаар өдөөгдөв гэдэг нь үүлэр.
үйлээрт нь. Биднэрт мэдрэгдээд үз олон жаргалч нь эзэн нэгэн загт хийсэн үүлийн хариу ахна. Биднэрт бидний өөрсдийн хийсэн үүлийн одоо тэр хүч нь одоо ингэж боловсрч гарч ирж байгаа. Тэгэхээр нэгэн тийм зовлон жаргалны дотоод биднийсийн мэдрэхүй бий болоод байгаа зовлон жаргал мэн ямар үйлээр гарч ирээд байгаа юм бэ гэдгийг маш сайн судалж эхэлдэг. Тэгээд ирэхээр үүлийн өрийн анхаарал авлуураа орж эхэлдэг. За ингэж ирэхээр одоо нүшгтэн барилга гэдэг зүйлээ зөвлөрөө илүү их ухаан шумбаж эхэлж шүү дээ. Өмбөж эхэлж шүтэн барилга. Дотоод оюун санааны шүтэн барилга. Тэр дотоод оюун санааны шүтэн барилгыг одоо ингэж илүү судлаад ирэхэр хүн шүтэлцэн оршихуй гэдэг зүйлийг илүү их анзарч эхэлдэг. Тэгээд ирэхээр энэ мэн одоо хоосон чанарыг оонох хамгийн гол бэлтгэл сүр болж эхэлдэг. Хоосон чанарыг ойлгоно гэдэг бол өөрө шүтэлцэн оршихуйг хэр чинээ сайн ухамсарлаж ойлгож чадна. Төдий чинь л хоосон чанарыг сайн ойлгож чадна. Хоосон чанар хижнэ чинээ сайн ойлгож чадна. Төдий чинь л хүний сэтгэл мухгаас чөлөөлөгдөнө. Мухгаас чинь чөлөөлөгдөн төдий чинь сэтгэлд амар амгалан төдийх бий болно. Тэгэхээр нэгсэндээ үлүүрийн анхааран авал гэдэг бол хамгийн чухал болоод байгаа юм. За ингээд үлүүрийн анхааран авлыг аваад эхлэхэр хүн юу болд юм бэ гэхээр дотоод сэтгэл дотор бий болж байгаа зөв сайн эерэг үлүүд зөв сайн бодлууд төрөлдөггүй мухгаас ангиж ирсэн тийм ээ яг мэд оршихуй мөн чанартайгаа зохицуулдаж чадсан эвцэлдэж чадсан тийм одоо зөв сайн бодлууд тэр зөв сайн бодлуудаар өдөөгдөж хийгдэж үе биехэн сэтгэлийн зөв үйлдэл эдгээр чинь өөрөө амар амгалан шалтгаан болоод байгаа юм байна. Энэс зөрөөд ирэхээр зовлон шалтгаан болоод байна гэдгийг ойлгоод ирэхээр хүн юу ойлгоод байна гэхээр ном гэдэг зүйлийг ойлгоод юм байна л да. Ном дэдэн ном. Өдөдөн ном жирэсэл энэ юм байна гэж ойлгоод байна. Дэдэн ном гэдэг бол жирэсэл дотоод сэтгэлийн муу бодлууд. Дотоод сэтгэлийн муу бодол дундаа төрөлдсөн оршихуй мөн чанартайгаа үргэлж одоо эсэргэлдсэн оршихуй мөн чанараа хөлийн зөвшөөрч чаддгүй. Өөрөөсөө илүү бусдаас илүү өөрийгөө боддог тийм ээ. За тэгээд нэг тийм мөхөд оршихгүй зүйлийг мөх юм шиг бодоод байдаг. Зовлонгийн мөн чанартай зүйлийг амгалан мэт бодоод байдаг гэдэг чинь миний маш их олон буруу бодлууд байгаад байдаг. Энэ буруу бодлууд чинь өөрөө зовлонгийн шалтгаан болоод энэ. Тэгэхээр энэ буруу бодлыг арилгах нь өөрөө ном юм байна гэж ойлгож эхэлдэг. Үл үүрийг юм ингээд сайн ингээд тунгаагаад ирэхээр. Тэгээ тунгаагаад ирэхээр тэгвэл ном гэдэг чинь ерөөсөө бодит оршихуйг ойлгох юм байна. Бодит оршихуйг ойлгох. Бодит оршихуйг ойлгох юм байна гэдээ ойлгоод ирэхээр тэр хүн бол одоо юу руу орж ирдэг вэ гэхээр хоосон чанарынхаа одоо сургаал руу яг ерөөхдөө ингээд одоо тэр ам руу нь орж ирж шүү дээ. Хоосон чанар гэдэг чинь эсвэл бодит оршихуй мөн чанарыг л таньж мэдэх гээд бодит оршихуй мөн чанарыг л хэлээд байгаа шүү дээ. За тэгэхээр тийшээ орно гэхээр нэгсэн доо маш их тийм юу шаарддаг хүнээс ухаан шаардна тийм ээ. Маш их юм бодох шаардлагатай бол маш их мэрх зүлэх болно. Өөрийгөө маш хайх хэрэгтэй болно. Өөрийнхөө дотроос өөрийгөө хайх хэрэгтэй болно. Өөрийнхөө дотроос өөрийгөө хайх тэр аялалд бол
маш хүчтэй ордог байх. Тэгээд уусан чанарыг илэрхийлж байгаа. Ирэлхийлж байгаа юм бол. За энэ үед бол одоо юу хэрэгтэй вэ гэхээр шудраг уян хэрэгтэй гэж. Шудраг уян. Шудраг уян гэдэг нь ямар нэг юмд туушширч болохгүй. Ямар нэг үзэл санаанд хүлэгдэж болохгүй. Гэхдээ маш тийм тэнцвэртэйгээр юмыг тодорхойлж чаддаг тийм арга ухаан суралцах хэрэгтэй байдаг гэж. Тэгжээж л ерөөсө бодит өрш хүмүүс чанарыг тодорхойлж чадна гэж. Түүнээс ямар нэгэн үзэл санаанд хайрцаглагдах юм бол тэр нь болдгүй байх юм л дээ. Ямар нэгэн үзэл санаанд төвлөрөөд ирэхээр бас илүү зүйлийг тодорхойлж чадахгүй болчихдээ. Яагаад тэгэхээр юмнаас суралцаж чадахгүй болчихдээ. Хин нэгнээс өөр нэгэн зүйлээс суралцаж чадахгүй чадхаа болчихдээ байна. Суралцаж чадхаа болоод ирэхээр өөрийнхөө өнцгөөс юм хардаг болчихдээ. Өөрийнхөө өнцгөөс юм хараад ихлэхээр бид нар бол оршихуй мөн чанар хязгаарч тодорхойлж чадахгүй байх юм л дээ. Тэгэхээр өөрийнхөө өнцгөөс юм харахгүй байх нь их чухал. Юм гэдэг бол шүтэлцэн өршиж байгаа учраас асар олон талчин, асар олон одоо тийм задарга, маш олон одоо тийм шүтэлцэл хамаарлын төвшөнд оршиж идэг юмс. Тийм болохоор бид нар ухаан санаагаа хэдичнээн сайн задлна, хэдичнээн юм их олон талаас нь ингэж одоо юу яаж ажиглан шинжилж задлан ангилж чадна. Тэдэж нь л бид нар шүтэлцэн уршихуу гэдэг зүйлийг илүү сайн таньж мэдхэд их чухал болдог. Тийм болохоор өнөө цагт л одоо бурхны нам, бурхны шинэ том том мэрэгдүүд бол шинжлэх ухааны эрдэмтдэд их ойртоод байгаа. Учир нь тэр байхгүй. Шинжлэх ухаан бол ингээд юм асар их задлж штеп. Бүүр ингээд тоосон цэрэг бол ингээд хэдэн 100 тэрбум тэрлоноор нь задлж үзэж штеп, тийм ээ. Төрийн чинь ингээд юм шүтэлцэн өршиж чанаа гэдэг нь шинжлэх ухаан бол асар гүнзгий төвшөнд ингээд нотлоод яваад байдаг. Тийм болохоор ингэж нотлох нь өөрөө нүдэнд үзэж гарт баригдах үст төвшөнд гэж нотлох нь өөрөө чухал байгаа тийм ээ. Ингэснээрээ бид нэр оршихуй мөн чанараа илүү гүнзгий сайн тодорхойлох тийм боломж дээдлээс гарч ирж байна гэж. Урд нь бол одоо энэ зүгээр учир шалтгааны үүднээс нотолдог ус бол одоо энэ юуны шинжлэх ухааны харгачлалаар ерөөхдөө энэ хоосон чанарын ойлголтыг бол бүрэн дүрэн өгч чадахгүй ч гэсэн ер нь бол нэг төхүүлэт гаргаад ирэх боломж ингэж бүрдэд эхэлж байна гэж. Тэгэхээр нэгсэнд ингэж альвэ зүйлд хайрцаглахдахгүйгээр туушрахгүйгээр ингэж юмыг судалж чаддаг тийм чадвар суух хэрэгтэй. А тийм чадвар сууж ингээд бүр ингээд одоо нэг шалаар нэг цацна гэдэг шиг тийм ээ. Бас тийм ээж ерөөсө болохгүй гэж. Тэгэх юм бол ухаан санаа цалгаардаг гэж тийм ээ. Бүр ингээд сүлдээ өөр юм гэсэн үзэл онолгүй, өөр юм гэсэн бодолгүй. Хави одоо хог навшиг цуглуулсан гэдэг шиг тийм болоод эхэлдэг. Тэгэхээр ингээд оршихуй мөн чанарыг тодорхойлно гэдэг бол хүний оюун санаанаас асар өндөр төвшний маш нарийн тийм гаргалгаа гаргаж чаддаг. Тэгээд дээрэс нь маш тийм юм зүү тогтлоор гэж хөөж зүү тогтлоор нь хөөж хин нэгний амар бус, хин нэгний хийснэр бус юмны тэр зүй тогтлоор нь ажиглан шинжил судалж ингэж таньж авч чаддаг ийм нэг арга зэрэгтэн суралцах хэрэгтэй юм. Тэгснээр л бид нэр оршихуй мөн чанарыг тодорхойлж чадна гэж. За бурхан богчлон жадам судаа дотор тэгжил альцсан байдаг ерөөс. Бэлэг оюуныг ашиглаа л гэж тийм бэлэг оюун. Тэг бэлгийн чандад төрхөө гэж альтад байгаа шүү дээ чандад. Одоо энэ жадам судаа чинь нэр нь тийм ээ.
билгийн чандад төрхийн 6-8000 гэдэг. Тэр билгийн чандад төрхөө гэдэг чинь ерөөсөө билэг оюуныг төлд нүртэл хөвжүүлэл гэдэг. Билэг оюуны төлд нүртэл хөвжүүлэл гэдэг чинь ерөөсөө ахгүйхийн ухаан, ялгаж салгах ухаан юмнд ерөөсөө маш тийм одоо юутай хандчихдаг тийм ээ. Зүй тогтолтойгоор учир шалтгаантайгаар хандчихдаг. Тийм л чадварыг өөртөөсөөх. Ямар нэгэн мэдрэмж, ямар нэгэн хүний үг, заа тэг ямар нэгэн үзэгдэл эднүүсийг бол нэг тийм чухал давч үзэж болохгүй гэдэг юм. Хүний мэдрэмж бол ямар ч биш бол бүхэн мөрөөлцсөн гэдэг л мэдрэмж бол мэдрэмж ээ. Яг мэдрэмж дотор бол итгэж болох мэдрэмж бол байдаг. Хизээч итгэж болохгүй мэдрэмж гэж байдаг. Мэдрэмжэнд бол итгэнэ гэдэг бол маш аюултай гэж тийм ээ. А хамгийн итгэх ёстой зүйл чинь хэрэвс зүй тогтол, юмны зүй тогтолд итгэх хэрэгтэй. А зүй тогтолд итгэхин тухай зүй тогтлыг зөв тодорхойлж сурах хэрэгтэй гэж. А мэдрэмж бол хүний ухаан бол тийм сонирн байдаг юм байна. Хийсвэрл үзүүл. Хүний ухаан бол хийсвэрл үзүүл учраас байхгүй зүйлэгч байгаа мэтэр мэдэрч болно. Шал бодлоо зүйлийг үний юм шигч мэдэрч болно гэж. Хүний ухаан. Хүний ухаан ч ерөөсөө нэг тийм сонирн зүйл шүү дээ тийм. Одоо бид нар зүуд мөд хүртэл аваад үзэхэд юм шүү дээ. Биднийс зүуд бол ингээд. Юуч гэмээр юм дээ бүр. Хамаа замараг өнө сонирн гач юм зүуд л дээ шүү дээ. Тэ тэрнээс болоод маш сонирн сонирн мэдрэмж авсан байдаг. Гэрч хүний тэр мэдрэмж гэдэг зүйл бол төдийлөн шууд шуурч аваад итгэж болохгүй. Үзэгдэлд бас итгэж болохгүй гэж тийм ээ. Үзэгдэл гэдэг бол маш тийм маш бүдүүч зүйл юм л та. Хэтэрхий бүдүүч. За тэгээд хин нэгний хэлсэн үг тэр бол бас их тийм юутай тийм ээ. Ярихтэн шүүд. Тэм бол хүн бэлэг оюуныг бэлэг оюунаар зүй тогтлоод тодорхойлж чаддаг учир шалтгаан. Тэрэнд л итгэх хэрэгтэй. Тэрийг хамгийн гол занжин шумуу болох хэрэгтэй гэж. Энэ чадам судлал дотор бүхэн мөгштэй гэж ярьдаг. За тэгэр ингэж одоо энийг болоод юу шудраг оюун гэж хэлдэг байхгүй шудраг оюун. Шудраг оюун гэж хэлдэг. Шудраг оюун оюунтай хүн бол сайн багшиг бол чадна. Шудраг оюунтай хүн бол сайн номыг олж чадна. Шудраг оюунтай хүн бол хамгийн сайн амар амгаланг, хамгийн хуурам мөггүй тийм одоо сэтгэлийн эрдмийг олж чадд юма гэж. За тэгэхээр энийг сурахын тухайд хүнд бол энийг сурах юу байна гэхээр ухаан мал байна гэдэг ба шүү дээ. Энэ чадам судлал дотор ойлцсан мэт тийм ээ. Хүнд бол одоо бэлэг оюун бол ингээд амьтан бүхэнд төрөлхийн байж идэх зүйл байж байдаг. А гэхдээ яг хуу зарим амьтдад бол ингээд нөгөө урт төрөлдөө оч юм уу хизэн нэгэн урт хугацааны туршид хит их тийм мухаг байдалтай тэгэхээр мухаг байдал нь идэх тав мгалцсан мухаг байдалтай хөдөлгөгдсөн тэрнээсээ болоод тэр бэлэг оюунлаг чанар нь жоохон мөлхтөө жоохон идэхгүй маягийн болцсон байдаг болохоос биш. Түүнээс шамтан болгоно. Бэлэг оюунлаг чанар нь хүчөөхөн гэсэн байж л байдаг. Тэр бол нэг осонда тэр бэлэг оюуны нэрэдэд төсгөөс бурхны утга болох тэр бэлэг оюуны цог нь байна. Тэр амтун бүхний сэтгэл бол тийм бурхны хөрөнгө байна гэж тийм бурхан болох хөрөнгө. Тэр орш хүмүүн чанарыг бүрэн гүйцэд ойлгож ухаарч мухгас агцж чадах тэр их гайхамшигтай бэлэг оюуны бий болох хөрөнгө нь амтун бүхний сэтгэлд байна гэж. Тэр хөрөнгөө л бид нар өөрсдөө хөгжүүлэх хэрэгтэй, ашиглах хэрэгтэй, аль болох идэвхтэй байх хэрэгтэй гэж.
тэрийг идэхгүй байх тусмал бид нар мэдрэмжинд автдаг болно. Билэг оюуныг идэхгүй байх тусмал бид нар үзэгдэлд идэх автдаг болно. Билэг оюуныг ашиглахгүй бол бид нар хин нэгний үгэнд идэх итгэдэг болно гэж тийм ээ. Тэгэл мэдрэмжинд үзэгдэлд хин нэгний үгэнд итгэх юм бол тэгэл тэр чинь ерөнхийдөө жоохон өөрийн толгойг болох өөр өөр гэсэн өдөрлөгөө болох тийм аюул байна. Тэгж ярьдаг. За тийм болохоор энэ оршуу мөн чанарыг тодорхойлно гэдэг бол бэлэг оюуны хүчээр тодорхойлж чадах тийм зүйл юм а. Түүнээс одоо мэдрэмжээр юм уу? Үний үгээр юм уу? Үзэгдлээр тодорхойлох тийм зүйл ерөөс биш шүү гэж. А гэхдээ мэдээж мэдрэмж хэрэгтэй үе хэрэгтэй. Үзэгдэл хэрэгтэй үе хэрэгтэй. Үний үг хэрэгтэй үе хэрэгтэй. Хэрэггүй гэж байгаа биш, хэрэгтэй. Гэхдээ гол нь бэлэг оюун юм а гэж. За тэгээд цаашлаад жадамсууд содор дотор одоо хоосон чанарыг тодорхойлохдоо юу гэж тодорхойлсон байдаг вэ гэхээр. За ерөнхийдөө бол одоо хоосон чанарыг тодорхойлохын тухайд шүтэлцэн уршихыг маш сайн ойлгох хэрэгтэй гэж тийм ээ шүтэлцэн урших. За шүтэлцэн урших гэдэг бол өөрөө олон төвшөнд оршиж байгаа. За одоо бид нэг ингээд хавар үр суулгахад намар ногоо урахдаг. Тариа урахдаг. Энэ бол хамгийн бүдүүвчтэн барилга. За тэгээд бүх юм агшин агшнаар өөрчлөлтөн хөөсдөг. Цаг тутамд агшин гэдэг бол өөр хизээч яг одоо цаг гэд одоо цагийн энэ одоо акшн яг одоо цагийн акшн маань хаа байна гэд бид нэр эрэлхийлж хайх юм бол энэ одоо цагийн акшн маань эцэж тодорхойлогдчихгүй юм аа гэж. Эцэж тодорхойлогдчихгүй. Бид нэр яг одоо цаг чинь энэ байна гэд бид тодорхойлоод гаргаж ирч эцэж чадахгүй юм аа гэж. Гэр ийм хурдтай гарал. Одоо юмс өөрчлөгддөг байх юм шиг. Өөрчлөгдөж байдаг цаг хугацааны урсгал. Тэр ингээд бодоод ингэж авч үзэхэр нэгсэн доо. Энэ цаг хугацаа гэдэг мань өөр маш хурдтайгаар өөрчлөгдөн хувьсад явж идэг юм. Одоо нэг шүтэлцэн уршихын гинжин хэлхий явах юм шүү дээ. За тэгээд дээрэс нь оршин бүх юм оршин бүх юмс биднээс оюун санаанаас хамааралт оршиж байдаг гэж. Цаг хугацаа гэсэн биднээс оюун санаанаас хамааралт оршиж байдаг. Ерөөсөөл орчлын ертөнцийн бүх зүйл хүний оюун санаа. Хүний гэхээсээ илүү зүгээр л оюун санаанаас хамааралт оршиж байдаг. Оюун санаа байхгүйгээр юмсыг тодорхойлох боломжгүй. Юмс байхгүйгээр оюун санаа орших боломжгүй. Эрний өгсөндө яагаад тэгээд байна гэхээр одоо ингэж тодорхойлоод байгаа юм л да. Одоо жишээ нь бид нэр сая цаг хугацаанд за цаг хугацаанаас өөр зүйл дээр явах юм бол одоо биний байнга ярьдаг жишээ аяг гэж жишээ байдаг. За аягнаас өөр жишээ авъя тийм. Одоо жишээ нь бид нэр ширээн дээрс ч юм уу. За ширээ харлаа л да ширээ нэг ширээг хараад тийм. За нэг улаан өнгөтэй төмөрөөр хийсэн дөрвөн хөлтэй шургуулгатай төмөр ширээ байх гэж үү. За ухаан санаанда та бүхэн ингэж улаан өнгөтэй төмөр ногоо за улаан өнгөтэй төмөр дөрвөн хөлтэй шургуулгатай ширээ байна гэд бодъё тийм үү. За тэнд яг юу байна гэхээр за нэг төмөр байна. Ногоо өнгө байна. Дөрвөн хөл байна. Нэг тавцсан байна. Нэг шургуулга байна тийм үү. Тэгээ юу вэ? Өөр юм бэ? Өөр нэг юм хэлбэр байна тийм ээ. Дөрвөн хөлийг ингээд дөрвөн хөлн дээр ингээд тавцган тавьсан тийм хэлбэр гарч ирж байна. Тэгээ нэг дүрс байна. Тэгээ тэр төмөр дээр ингээд хүрх юм бол жоохон хүүтэн тийм мэдрэмж байна. Тэ
ингээд өгчих юм бол жоохон хатуу байна тийм ээ. За тэгээд үргэх юм бол жоохон хүнд байна. За тэнд бол нэг тийм л юм байгаа шүү дээ. Тэнд чинь нэг тийм төр дөрөв хөл тавцан нийлүүлсэн нэг хэлбэр байна. Нэг дүрс байгаад байна. За тэгээд тогшход нэг хатуу үргэхэд хүнд хөрхөж жоохон хүйтэн таа ногоон өнгөтэй нэг төмөр. Тийм л зүйл байна. Ерөөсөө ийм л зүйл байна хэвгүй. А гэхдээ яг тийм зүйл байгаа боловч тэд нар чинь нийлэл ширээ бий болгож байгаа шүү дээ. Саний ярьсан зүйлүүд нийлэл ширээ бий болгож байгаа. Саний ярьсан зүйлүүд нийлэл ширээ бий болгож байгаа. Түүнээс саний ярьсан зүйлүүдээс ангид тустай ширээ байгаа юу? Байхгүй шүү дээ. Саний тэр ярьсан зүйлүүдээс тустай ширээ гэж байхгүй. Саний ярьсан зүйлүүд өөрсдөө ширээ биш. Гэхдээ саний ярьсан зүйлүүд байгаа учраас ширээ байгаад. Тэгээд ширээ өөрөө яг үнэхээр оршоод байна уу? Гуугаад байна шүү дээ, тийм үү? Тэр ширээ яг тэнд өөрөө оршоод байна уу гэхээр ингээд бодоод ирэхээр оршиж чадахгүй болчиход байна шүү дээ ширээ нь. Оршиж чадахгүй болчих. Тэр чи я харахгүй тэр ширээг оршоох нэгэн зүйл хүчин зүйл байх ёстой шүү дээ. Тэр хүчин зүйл байхгүй бол одоо тэнд ширээ байхгүй болчих гот байдаг. Тэр трийг ширээ гэж тодорхойлж байгаа нэг зүйл байх ёстой байхгүй. Тэгжүүл ширээ оршин. Тэрс тэнд сайн тэр ярьсан төмөр улаан өнгөтэй шургалхтай тэр зүйлийг хараад бид нар яг тэндээс нь ширээг өөр яг энэ юм а гэд яг ингээ гаргаад ирэх зүйл тэр дунд ерөөсөй байхгүй болчихвэ. Тэгэхээр нэг өсөндө оюун санаанаас гэж ажиглагч тэрийг ширээ гэж ажиглаж томьёолж тодорхойлж байгаа нэг ажиглагч байх ёстой болчихвэ шүү дээ. Тэгжвч одоо ширээ гэдэг зүйл чинь оршин тогтох гээд байна шүү дээ. А түүнээс тэр ажиглагч байхгүй бол тэнд ширээ яг өөрөө байж чадах ямар ч нөхцөл болцоогүй тийм. Тэгэхээр одоо ингээд заавалчгүй юмсыг тодорхойлдог ухамсар гэдэг зүйл байж бич юмсууд оршоод байгаа нь ингэж тодорхойлогдод байна гэж. Яг бурхны шинж бол ингэж үзээд байгаа. Энийг бол одоо орчин үеийн квант онлитерэр бол ерөнхийдөө жоон баг эдлэлд тумайгаар яриад байгаа шүү дээ. Ажиглагч гэдэг зүйл байж бич оо тэр бүмсүүд чинь тодорхой нэг хэлбэрт ороод байна. Нэг тийм юугаа олоод байна гэж тийм ээ. Тэр тодорхой тийм төлөвт оршоод байна гэж. Тэр ажиллагч нь байхгүй болохоор тийм тодорхой нэг төлөвт орчиход байгаа. Гэдэг ч юм уу нэг ийм хүмүүсийн одоо юунууд бурхан шинийн яриад байгаа. Энэ ажиглагч гэдэг зүйл байх хэрэгтэй байгаад байна. Ажиглагч болоод ажиглагч хүн хоёул байж ийж юм соршоод байна гэдэг. За энийг бол одоо энэ тхийн одоо квантын физикчд хэлдэг шүү дээ. Утгад нь гарч нэнийг тодорхойлцсон. Утгад нь гарч одоо нийтхийн ерөнхийлөгч нар бол дандаа том том шинжлэх ухааны том том эрдэмтэд дандаа болдог. Тэгээд ер нь бол нийтхийн тэр том ерөнхийлөгчд суулсан зарим тийм эрдэмтэд бас одоо өнөөгийн том физикийн эрдэмтэд нийтхийн эрдэмтэд л тэгж хэлээд байдаг. Ер нь бол квантын онол гэдэг бол барууны ертөнцид бол
шинэ онлоо. Гэхдээ дорны ертөнцид тэр дүндээ энэ этгээдийн соёлд бол 2000 жилийн өмнө бий болцсон байсан юм онол. Яагаад ингэ хутгатна гарч ийн билгүүний үндэс сургаалт дотор нэг маш тодорхой айлтсан. Тэгэхээр нэг үсэндээ энэ ингээд юмс оршин тогтно гэдэг бол одоо энэ гадна талд бүх материал үзүүлэлт бол ажиглагдхгүй байна л дээ, ажиглагдхгүй. Хумсар оюун санааны санаагаар ажиглаж, хумсар оюун санаагаар харж, хумсар оюун санаанд тусгагддаг юм зүйл. Харин хумсар оюун санаа бол эдгээр зүйлүүдийг ажиглан томьёолдог. Юм уу хөр бид нэр тэнд ширээ байна гэж тодорхой ширээ байна гэж хэлээд байгаа нь биднийс ухамсар болоод тэр гадна талд уршиж үү тэр нэг ширээ гэдэг зүйлийг бий болгоод байгаа тэр нэг материаллык эд зүйл. Энэ хоёрын харилцсан шүтэлцлэр ширээ бий болж байгаа. Түүнээс ширээ гэдэг зүйл бол биднийс ухамсараас ангид тустай тэнд нэг гэрийн өнцөгт, байшингийн өнцөгт скул өрөөний гол тавьсан байгаа тэр зүйл өөрөө биш. Тэр зүйл байснаар тэр зүйл тэрэн дээр л ширээ байгаад байгаа зүйлээс биш юм аа гэж. Тэндээс л ширээ олдчих юм биш. Тэндээс л ширээ ерөөс тодорхойлогдоод гараад ирэх юм биш. Тийм зүйлээс байхгүй юм. Тэнд ширээ байна гэж яриад байгаа чинь миний ухамсар өөрөө тэнд ширээ байна гэж тодорхойлж чадаад байгаа учраас л ширээ тэнд байлгаад байгаа болохоос биш. Түүнээс тэнд ширээ өөрөө олдчих юм шиг, тэнд ширээ өөрөө байгаад байгаа юм шиг байгаад ширээ байгаад байгаа зүйлээс биш юм аа гэж. Хүн юусын доо ингэж л тайлбарлаад байгаа. Гэвчиг биднийс ухамсар бол яаж хараад байгаа гэхээр тэнд л ширээ байна гэж хардаг тийм. Тэр байшингийн одоо нэг зочны өрөөний гол нэг том дугуй ширээ тавьчихлээ. Тэр дугуй ширээг хараад бид нэр тэр дугуй хэлбэртээ тэр ширээ гэж хэлээд байгаа зүйлээс тэндээс л бараг ширээ олдчих юм шиг тийм. Тэнд л ширээ байгаад байгаа юм шиг л хараад байна. Биднийс яг тэр одоо бодол тусаад байгаа тусгал бол тэр тусаад байдаг. Гэвчиг яг биднээс энэ тэр бодол яг тэг тусаад байдаг шиг юмсыг тэр ширээ тэгж байна уу гэхээр байхгүй шүү дээ. Тэр бүрэнхий цочны ширээний гол тавьсан байгаа тэр бүрэнхий зүйлс чинь хаанаас нь цайгаа ширээг олж чадахгүй байна. Гаван тайвнлаар бол ижлэхэд нь хаанаас нь цайгаа ширээг олохгүй. Тэнд зүгээр л нэг бүрэнхий хэлбэртэй дөрөв одоо дөрөвч мэдэн ч юм уу үлдээ тэгээд нэг өнгөтэй нэг хэлбэр гамбартай тэгээд мод ихэн бол үүрхэрэг зам олчдаг. Тэгээд юу гэдэг юм ингээл шар өнгөтэй бол юм шар өнгөтэй тийм ээ. Тэгээд хэрэв мод ихэн бол тэг модны үнэртэй тэгээд нэг тийм үүрхэд одоо модлог тийм ээ. Тэгээд зогхох юм бол хагараад зам олоод амждаг ч юм уу нэг тиймэрхүү шинж чанартай. Тийм зүйл байгаад байна шүү дээ. Түүнээс яг тэндээс чинь яг альч мөн танараас нь ямар ч зүйлээс нь бид нэр ширээг энэ ширээ өөр юм аа гэд гаргаад ирэх боломжгүй. Тэгэхээр нэг усанд ингээд харахаар биднийсээ тэр дотоод бодол маань юм хүлээж авах та маш тийм явц хүлээж авч идэх байх. Маш явц. Маш их одоо юмыг өөрөөс нь хайж болохгүй гэдэг. Бидний сүм бодол ерөөсөө тийм байх юм л дээ. Юмыг дандаа өөрөөс нь хайж болохгүй гэдэг. Хин нэгнээс юмыг хайж болохгүй гэдэг. Ямар нэгэн зүйлээс юмыг хайж болохгүй гэдэг. Ямар нэгэн зүйлээс нэг юм одоо олж гаргаж ирэх гэдэг үзэт.
Энэ нь өөрөө биднийс юм том алдаа болоод байдаг тийм ээ. Биднийс оюун санаа нь. Яг үүнд биднийс оюун санаанд ухамсартал асуудал байгаад байдаг. Гэвч бид нар нөгөө зоосны нэг талыг харчаад нөгөө талыг нь харахгүй гэдэг шиг дандаа бусдаас дандаа цаад объектоос юм хайхад байдаг тийм ээ. Өөрийнхөө ухамсараас юм хайдаг. Миний ухамсар тэрийг яаж хараад байна? Миний ухамсарт яаж харагдаад байна? Яаж тодорхойлогдоод байна гэдэг чинь нэг ухамсар болоод объект, субъект, объект хоёрын хоорондын шүтэлцэл хамаарл. Энийг ерөөсөн хардггүй байна. Энэ дээр тийм ач холбогдол ерөөсөн хөөгддөг. Тэгээд ирэхээр бидний ухамсар дандаа гадагшаа цацарч идэг ч тийм цацарч идэг. Гадагшаа цацарч идэх учраас өөрийнхөө үнэт зүйлийг тодорхойлч чаддаг. Дандаа бусдаас дандаа өөрийг нь биш зүйлээс өөрийгөө тодорхойлохгүй. Өөрийгөө хайгаад өөрийгөө тэндээс нөхөхгүй ингээ хайгаад зовлон ч юм аа алдаа бэрхшээл элдвэн зэн тохиолдох тэр их дандаа ерөнхийдөө нэг гадагшаа ингээд хайгаад яваад тэрний яг уг үндэс нь өөрт тусаад байгаа яг тэрний нэг одоо салаа одоо тэр тулгараад байгаа тэр зовлон бэрхшээл асуудлын нэг гол үндэс нь өөрт нь байгаад байгаа шүү гэдэг бид нар ерөөсө хөлөө зөвшөөрч өөртөө нэг тийм одоо юу наач чаддгүй эрсдлийг наагаад хүлээж авч тэрийг даагаад авч тийм оюун санааны чадвар их муу байгаад байдаг. Тэр энэ чинь ерөөсөө юунаас болоод байна гэхээр нөгөө тэр оюун санааны тэр цацрал буюу дандаа объектос өөрөөсөө ангид тустай бусад бүх зүйлээс юмыг хайдаг ирэл хилдэг тэндэс юм ингээд олох гээд тодорхойлох гээд мөшгөөдөд өөрөөсөө холдсон тийм ээ дандаа өөрөөсөө холддог өөрөөсөө ингээд гараад ихсүүлээ тинэ явчихдаг тэр нэг цацарсан бодлын одоо маш хүчтэй тийм нэг юу гэдэг юм хэвэл хүлээс тэр хүлээс чинь өөрөө биднесийг өөрөөр тэр эрсдлийг авчираад өөрөө өөр дээрээ оршоод өөрөө өөрийнхөө тэр алдаа мадаг өөрөө өөрийнхөө үнэт зүйлээ тэнцвэртэйгээр тодорхойлоод хүлэн зөвшөөрөд явж чадах. Тэрийг өөр дээрээ ингэж даагаад үүрээд явж чадах. Тэр сэтгэлийн тэнхийг хуглаад байдаг. Тэр нэг өсөндө хоосон чанарыг ойлгоно гэдэг л өөрөө тийм маш их хүчтэй тийм сэтгэлийн одоо юутай болно гэсэн. Одоо хүлэн зөвшөөрөлт бүх зүйлийг огтургуун мэд. Огтургууд бол одоо ингээд одоо бид нар ингээд хичнээн их байгалийн гам шиг боллоо гэд. Огтургуу байдгаараа л байж л энэс. Тийм үстэй тийм огтургуун орон зай. Ямар байсан тэргээр л байж. Ерөөсөл хоосон чанарыг ойлгож чадсан хүн бол ерөөсөл тийм байдаг. Тэр хүний тэр ухамсар бүх юмыг хүлэн зөвшөөрч. Нүүнд ч тэр хүний ухамсар одоо хямардаггүй, зовдаггүй, үхмэрдэггүй. Яг л тэр хүний ухамсар нөгөө нэг амар амгалан, нөгөө нэг оюунлаг, нөгөө нэг инэрэнгүй, нөгөө нэг төлөв төвшнгөө ямар ч цавд оршиж чаддаг. Тийм бол чаддаг юм. Хоосон чанарыг ойлгох нь гэдэг бол маш гайхамшигтай. Тэм оюун санааны одоо тайтагнал оюун санааны тийм эрүүл сарвал ухаан маш тийм төлөв төвшин байдлыг тийм олж чадна гэж. Тэгээ ерөөсөө ингээд бүх юм хөлөө зөвшөөрөөд бүх юм шүтцлийг ингээд одоо
ухаарад ирэхээр хүн өөрөө ирэхгүй үний дотор бас тийм инэрэл хайр бий болдог гэж тийм инэрэл хайр. Яг юмны зүй тогтлыг ойлгоод ирэхээр хүн ингээд дотоо сэтгэлээс нь ухаарад ирэхээр дотоо сэтгэлээс нь тийм нэг одоо тийм инэрэл бий болдог гэж тэгж хэлээ. Ер нь бол тайлбар. Тэгэхээр яг нь ер нь бол хоосон чанарыг яг ойлгож байгаа хамгийн гол одоо нэг түлхүүр нь бол одоо шинж тэмдэгний үн гэхээр тэр хоосон чанарын тэр утга санааг ингээд бодоод ингээд явж яхад өөрт чинь тэр инэрэл хайрын сэтгэл хөгжиж байвал тэр бас нэг хоосон чанарыг бас ч нэг бүр нэг буруу тийшээ одоо дали хацгаа ингээд яваад тодорхойлоод яваад өгчөж байгаа. Тийм одоо буруу зам руу орчиж байгаа. Оо тийм зүйлээс биш ээ гэж. Тэр нэг усанд хүн альва зүйлийн шүтэлцэн оршихуй бүхэмсийн уялдаа холбоог ойлгоод ирэхээр маш тийм инэрнгүй чанартай болж эхэлдэг. Тийм болго тэргээр нэг усанд бас өөрийнхөө баримжийг бас барьж болно. Гэхдээ энэ бол 100% бол юу биш л дээ. Баттай тийм баримжаа бол биш тийм. Гэхдээ ер нь бол ийм зөв хүний ухамсарттай бий болдог. Хамгийн гол нь бол ямар баримжаа барих хэвээр гэхээр зөв тогтлыг л баримтлах. Учир шалтгаан. Учир шалтгаан зөв тогтол. Энэ л хамгийн чухал. За тэгж үжил бид нэр яг альва зүйлийг агуулга мөнч нараар нь ойлгож чадах юма гэж. За тэгэхээр энэ чадам судуу дотор бол одоо ерөнхийдөө гол яриад байгаа зүйл нь эцсийн дүндээ яах ёстой юм болж байна гэхээр. Ерөөсөл өөрөө өөртөө танилцах. Ерөөсөл тийм зүйл яваад. Чадам судуу дотор. Эцсийн дүнд. Ерөөсөл өөрийнхөө бодолтой танилцаал яваад. Өөрийнхөө тэр бодол, миний бодол юмсыг ямар өнцгөөс хараад байна? Яаж тодорхойлоод байна? Ямар хандлагаар хараад байна? Ямар хандлагаар хандаад байна? Энэ хандлага маань яг тэр бодит өршгөө мөн чанартай нийц чадчих, чадахгүй байна гэдгийг л ажиглаж тодорхойлж сурах. Тийм л зүйл чадамс дотор гардаг. Тэр энэ чадамс дотрыг ойлгоно гэдэг бол өөрөө шууд уншаад ойлгоход маш бэрх. Тийм болохоо чадам судрыг ойлгохын тухайд өмнөх бэлтгэл зүйлүүд нь хэрэгтэй гэсэн шүү дээ. Бэлтгэл зүйлүүд нөгөө бодмөрийн зэрэг дотор гардаг. Төрөөний ярьсан. Нөгөө эрдэнэт хүний төрлийг үнэн зөв ойлгох. Хүл мөнхсөн санаанд дурдах. Үйл үүрэг. Одоо чандлан баримтлах. Тэгээд тэрнээс шүү дээ одоо дээдийн ном. Дотоо сэтгэлийн тэр одоо юу хэмтэй бодит байдалтай зохицож эвцэлдэж тэрийг хүлэн зөвшөөрч тэрийг зүв зүйтэйгээр нь ойлгож ухарч чадчихаа тэр нэг зүв бодол юм. За тэрнээс үүдсэн орчлонгийн мөн чанарыг ойлгож ухарах тийм та ухаарлууд бий болตก байна л дээ. Тэгэхээр нэг өсөнд энэ шат амжилга нь өөрөнгө ингэж тэр хоосон чанарт хүрэх. Хоосон чанарын одоо утаагаа ойлгох. Тэр гол шатлууд нь болоод байна. Тэгээд хамгийн чухал нь бол тэр утгатын дөрвөний ойлголтыг маш сайн асуулах хэрэгтэй гэж. Ер нь бол бурхан багш ялцсан. Утгатын дөрвөн нь бол өөрөө юу шүү дээ. Хэдэл зовлон өнө зовлонгийн шалтгаан өнө энэ нь бол одоо бид нар яагаад зовоод байгаа юм бэ гэдгийг л гаргаад байгаа тийм. За бид нар бол зовж байна. Зовлон өнө гэдгээр бид нар бол зовоод байна гэдэг хөлөө зөвшөөрөж байгаа тийм. А энэ зовоод байгаад
юу байна гэхээр шалтгаан байгаа тоол зугаад байна гэж. Тэгэхээр зовлонгийн зовлонгоо зөв тодорхойлох. Зовоод байгаа юм бол яг зовлон гэдэг нь яг юуг нь хэлээд байгаа гэдэг зөв тодорхойл. А тэр зовлон гэдэг зөв тодорхойлчвал тэнэ шалтгаан зөв тодорхойлгоод илүү төхөмтэй болно гэж. Тэр эхлээд зовлонгоо зөв тодорхойл. Тэгээд зовлонгийнхаа шалтгааныг зөв тодорхойл. За тэгээд зовлон тодорхойлохын тухайд одоо энэ дотор ч маш олон яриа гарч ирсэн тийм ээ. Тэгэхээр энэ чадам судрын утгыг ойлгоно гэвэл өөрө утгын дөрөвний ойлголтыг авах хэрэгтэй болж байна. Утгын дөрөвний ойлголтыг аваад 12 шүтэн барилгын ойлголтыг авах хэрэгтэй бол. Жирээс ингээд ерөөсө ичсэн дүндэл яг өөрөө өөртөө танилцгал юм л яваад байгаа юм л да. Тэгэхээр нэг өсөндөө зовлон өнөө зовлонгийн шалтгаан өнөө гэдэг чинь зовлон гэдэг чинь надад байгаа зүйл шүү дээ. Бидний ухамсарт байгаа даа. Тэрийг таньж аа тэр ухамсарт бий болоод байгаа зовлон чичний ухамсараас яаж бий болоод байгаа тэр учир зүг нь таньж аа. Хорхон өнөө мөрийн өнөө гэдэг нь хорхоо гэдэг нь тэр зовлон арилгах боломж нь байна гэж тийм ээ. Тэр зовлон чинь чиний сэтгэлээс арилж болдог зүйл юм аа гэж. Арилхад тэрний зүд өгтөл нь бас чиний сэтгэл дээр бий болох боломжтой юм аа гэж. Тэгэхэр ч ерөөсөл утгатын төрүүн нь ч гэсэн яг л өөртөөгээ танилцсан юм яваад байгаа байхгүй. 12 шүтэн барьдлагаал тэг чинь 12 шүтэн бодлоо яг бас л өөртөөгээ танилцсан зү. Зүгээр л хамгийн эхлэл муухаг. Ерөөс нь орчлонд яагаад эргэлдэт байгаа юм гэхээр муухаас үүдэлт эргэлдэт байна. Муухаг нь юу юм гэхээр зүгээр одоо мухга тодорхойлно шүү дээ. Тэр яг яагаар мухаг болоод байна? Яахаар одоо мухаг бус зүв аюун болоод байна гэдгийг ялгах хэрэгтэй бол ялгахын тухайд бид нар учир шалтгаанд суралцсан. Зүй тогтлыг ойлгох аргачлалд бид нар одоо юм даяа ухаана дадлагжуулах хэрэгтэй болж байна. Тэгэхэр билэг оюун зайлшгүй хэрэгтэй болж байна. Тэгэхэр энэ билэг оюун гэдэг бол ерөөсөө байхгүй болохгүй зүйл байна. Билэг оюун гэдэг бол амар амгалан над зэрэгэлтэй амьдрах, гэгээр үлдэх, төгсгөөр энэ бүхний хамгийн гол тулгуур хоёр багны нэг юм аа. Билэг оюун. За нөгөөх нь бол ойлгомжтой тийм ээ. Асрал энэрнгүй сэтгэл. Энэрл хайр. Энэ хоёр бол хос байгаа нь юм байна. Биднээс амьдралын ерөөс нь ертөнцид амьдрсан ч вэ? Ертөнцөөс хитээцсэн тэр гэгээрл нирваны ухатгийг олох гэж амьдрсан ч вэ? Хаанч амьдрсан ерөөс нь энэ билэг оюун энэрл хайр гэдэг хоёр зүйл ерөөсөл хамгийн гол бас байгаа юм аа гэж. Энэ хоёрын нэг нь алдагдаад ирэхээр л хүн угаасаа оюун санааны тэм нэг юунд орчдөг. Жохон тэм доголдолд ороод ирдэг. Нэг бол тэм төлшрэлт, нэг бол тэм явц суу байдал, нэг бол тэм одоо юу байдлаар ороод ирдэг тийм ээ. Идэхгүй. Тэгэхээр энэ зүйлийг л маш сайн билэг оюунаа сайн ашиглаж сурах хэрэгтэй гэдгийг л дэж адамсууд дотор ярилцдаг юм. За тэгээд тэр утгатын дөрөвнөн тэрний учрыг ойлгохын тухайд төрөөний ярьсан нөгөө үл өрийн ойлголт, нөгөө хөл мөнгөсийн ойлголт, нөгөө хүний үн цэний ойлголт энэ гурвч нь заавал байх шүү. Энэ гурван ойлголт хичнээн сайн сууна. Хичнээн сайн өөрт бий болно. Тэгэ ч нээл бид нэр өөрийнхөө дотоод сэтгэлийн нууц руу
дүдэжнээсээ нэвтэрч чадна гэж. Надад нэг сүүний дотоод сэтгэлийн тэр нууц руу бол бид нэр бясалгалын аргаар бол нэвтэрч болно гэхдээ тэр мэн бясалгал гэдэг бол ерөнхийдөө тийм заримдаа зүгээр мэдрэмжийн хөгжил явчдаг тийм тал байдаг. Тэгэхээр бясалгалыг зөв залахын тухайд яах ёстой вэ гэхээр билүүгөө юм сайн байх хэрэг. Тэгэхээр тэр өөрийн үн сэнийг ойлгосон мөх бус энэ орчлон хорооч өөрөө мөх бус өөрчлөлтөн хөвсдөг агшин агшнаар хөвсөн орчлогддог гэдэг нь мөх бус юм юм чинь. Зовлон жаргал чинь өөрөө өлүүрийнхээ тэр биднийсэн дотоод сэтгэлийн тэр одоо зүв буруу бодол оюуны хүчтэй өчгөө зүв буруу бодол оюуны үйлчлэлийн хүчинд бий болчихдээ ийм зүйл юм а гэдгийг маш сайн ухамсарлаж тэрэн дээр л одоо маш сайн нөгөө билүү оюунаараа ингэж ялгаж салгаж ойлгож ухамсарлаж сургалж байх юм шиг. Тэгж чадсан билүү оюунлаг тэр байдлаар энэ билүү оюунлаг байдлаар нөхөрсөн бясалгал гэдэг нь хамгийн сайн бясалгал юм а гэж. Тэгж чадаагүй бясалгал бол ер нь бол хүнийг тийм нэг мэдрэмж рүү хөтлөө явчихдаг тийм ээ. Хэд ихтэй эсвэрлэг мэдрэмж. Эсвэрлэг тийм ертөнц рүү хөтлөөд тгээ явчихдаг тийм. Аюул байгаад гэдэг гэж. Ер нь бол бурхан шин тэгж үзээд. Тэгэхээр нэгсэнд бясалгал гэдэг бол нэг аргын тал байна л да, аргын тал. Билгийн талын заавал хослуулах хэрэгтэй. Тэр арга билэг хоёр бол ерөөсөө хэцээч нэгнээс салж болохгүй хоёр зүйл юм. За тэгээд энэ чадамсуудад тэр энэ чадамсуудрыг утгыг ойлгоё гэвэл ерөнхийдөө бид нар одоо биднээсээ хамгийн сайн одоо хийж чадах зүйл бол бодмөрийн зэргийг л судлах тэр л хамгийн сайн арга маа гэж. А түүнээс бид нар чадамсуудрыг одоо бид нар уншаад үгнээс юм уу яг ойлгох үед ойлгох л бах. А гэхдээ бол чинийнд нүрсэн тийм зүйл ойлгож чадахгүй. За та бүхэн монгол хэлтэй бол монгол хэлээр орчуулсан чадамсуудрыг нэг уншаад үзээрэй. Гү юу гарч бол гэмээр юм. Хүчтэй юу яриад байгаа юм бол. Тэгэл үрээс боо нэг одоо нууц шипер коуч юм шиг тийм л юм заримдаа яваад заримдаа зарим өгүүлбэрүүд нь бол яг гадаггүй л дээ. За тэгээд тэр чадамсуудрын утгыг тайлбарласан утгад нагарж байна тайлбардаг бас нэг юм шиг. Утгад нагарж байна тайлбарууд бол ялангуяа тэр бэлгийн үндэс гэдэг ном тийм ээ. За бэлгийн үндэс гэдэг тэр одоо намайг нэг юм шиг. Тэрэн дээр бас ямар гарч тийм ээ. Бас л их тийм ойлгоход нэлээм хэрэгтэй. За тэгээд тэр бэлгийн үндэсний тайлбарласан утга чандра гэртийн математикагийн сургуульд уншаад үзсэн нэлээм бэрх. Тэр математикийн тайлбар хийсэн бүгд зөвхөн гэгээнээс өдрийг уншаад үзсэн. Арай жоохон зөөлөнд. Гэхдээ бүхэн. А тэгээд хамгийн сайн арга бол ерөөсөө бүтмрийн зэргийг л судлах. Бүтмрийн зэрэг гэдэг нь өөрөөр хэлбэл ата чадамсуудрын хамаг утгыг ойлгож ухаарах бэлтгэл өрнөл төгсгөл гурван зүйл гурвалангийн үзүүлж чаддаг. Энэсвэл одоо бурхан багшаа сахуулаад бүгд зөвхөнгийг энэ хүртэл бүхэл төгсгөөр л тэр сэтгэлийн амар амгалан гэгэрлийн зам мурд суралцж явсан бүх хүмүүсийн тэр одоо аргачлал тэр бүх хүмүүсийн их юм туршлага тэр бүх хүмүүсийн зарилга сургаал айлцсан тэр өвдөс арга ухаан бүгдийг ингээд охлоод шимээд гаргаад ирсэн. Тийм л асуудал байна.
та бодмөрийн зэрэг гэдэг. Тийм болохоор энэ бодмөрийн зэргийг л одоо үзэх нь өөрөө маш тийм одоо бурхны шашны өгшинийг өөртөө өөрийн ухамсартаа ингэж одоо нааж авах, хөрөмтүүлж авах тийм одоо гол зэрлэг сургаалууд байгаад байна. Тэгэхээр яг ер нь бол бурхны номыг ойлгоё гэвэл тэр л ахна л тэ бодмирийн зэргийг сайхан нэг судлаад үзчих хэрэгтэй. За энэ бол одоо юу бахан юм гэхээр одоо Иесусээр бол одоо Библи гэж хэлж болохоор тийм л зүйл ахна л тэ. Тэгэхээр яг бодмирийн зэргийг бол одоо гэлгүүний шишэнд бол бодмирийн зэрэг гэж ярьж байгаа тийм ээ. Гэлгүүний шишэнд. За тэгээд одоо төвдөд илэрсэн дөрвөн урсгал байгаа тийм ээ. Их өлгөний. Гэлгүү боёо, шарын урсгал, нямаа боёо, улааны урсгал, сажа ба гармаа ба гэдэг. За энэ дөрвөн урсгалч нь бол дөрвөлээ. Явж явж энэ жадам гэдэг номын чинь л энэ номын л утгыг л тайлбарлаад байгаа шүү дээ. Энэ дөрвөн урсгалч дөрвөлөө хооронд яг бид нар гэх юм удаа одоо сүүлийн үед эсвэл зарим нэгэн цаг хугацааны үед энэ дөрвөн урсгалын хооронд нь хон чон юм шиг тийм ээ буруу бодлоор тайлбарласан янз янзын явган ярианууд, зохиол бүтээлүүд, кино жүжигүүд гэл янз янзын юмуд гарсан. А гэхдээ энэ бол ерөөсөө хоорондоо харшилтах зүйл ерөөсөө байна. За гэлгүүний шишэнд бол бүдмөрийн зэрэг гэдэг сургаал байна. За улааны шишэнд бол гүнсэм ламын шилэн гүч тийм ном байдаг. Улааны шишний одоо ламрим гэж хэлдэг. Улааны урсгал нь ламрим. За сажавийн шишэнд бол одоо ламбра гэж сургаал байдаг. За тэгээд гармавийн шишэнд бол гармавийн урсгалд бол одоо таржин гэж тийм. Итлхүн ч юм. За энэ дөрв бол дөрүлээ. Тасананы хавд ижил энэ дөрөв бол дөрүлээ жадам гэдэг нь судрын утгыг тайлбарлаж энэ жадам гэдэг судрын утганд хэрхэн яаж хүрх тэрхүү одоо арга ухааныг гаргаж ирж тайлбарласнаар шонцгой. Тэгэхээр энийг гэсэндээ энэ дөрөв янзын одоо номуудыг ерөнхийд нь судлах хэрэгтэй. Я дөрүлэнгийн судалж чадахгүй юм байна. Адаглаа тэр бүдмөрийн зэргийг судлаа үзэх хэрэгтэй гэж. Тэр юм мэдээч ойлгоход төвхтэй зүйлүүд маш ихтэй. Төвхтэй зүйлүүд маш их. Гэхдээ үнэхээр ойлгож чадвал тэр хүний ухамсарт бол 100% тус болно. Тэгвэл ямар ч хэрэглэжээгүй. Угаасаа тэр чинь өөрөө маш их зөө тогтолтой очир шалтгаантайгаар юм тайлбарлаж байгаа учраас биднийс ухамсарт маш тийм эерэг сайн бодлоотыг аянда тэр ном өөрөө бий болгож өгч чадна гэж. За тэгээд ер нь бол миний ярих гэсэн ерөнхийдөө ингээд дуусч байна. Тэгээд жадам судрын талаар утгасанагийн ерөнхийд нь базаад хэлэх юм бол юу гараад байгаа утгасанагийн ерөнхийд нь базаад хэлэх юм бол нэг иймэрхүү юм над гараад байгаа. Гол нь бол хоосон чанар юм. Үзүүлсэн ил утганда, далд утганда бурхан болгосон юм уу? Үзүүлсэн тийм л их сонин сургаал байна. За хоосон чанарыг юу сайн нэтэр ширээний юм дээр л ерөнхийд ойлгосон. За ойлгосон гэхдээ тааши ерөнхий нэг төсөөл авцсан байх л гэж бодож байна. Яг зөвөр нэг жишээн дээр тайлбарлалт өөр нэг жишээн дээр тийм ээ. Тэгэхээр жишээ нь одоо ингэж тайлбарлаад өгье. Амьд дотор л хоосон мөртлөө үзэгддэг, үзэгддэг мөртлөө хоосон гэж тийм ээ. Шэрэний ширээний жишээн дээр бол одоо ингэж энэ үгийг одоо холбох хэрэгтэй байхгүй. Хаос мөртлөө үзэгдэт байна гэж.
За ширээ бол ингээд харахад бол бидний бодол бол тэнд ширээ тэр байшингийн болонд нэг ширээ байна гэж бодоход тэр байшингийн болонд тавьсан байгаа тэр нэг дөрвөн хөлтэй тэр зүйлээс ширээ олдчих юм шиг тэнд ширээ байгаад байгаа юм шиг хараад байна шүү дээ бидний бодол бол. Яг тэнд өөрөөс нь ширээг олт тэндээс тэрнээс өөрөөс нь ширээг нь олчих уу гэвэл олж чадахгүй гэсэн юм. Наа тэгэхээр тэнд чинь за хийсэн шүү дээ тэрний хэлбэр байна дүрс байна. Төмөр ширээ байх юм бол тогшгод нэг төмөр шүү дугардаг хүйтэн хүнд тэгээд нэг улаан өнгөтэй шургуулгатай. За нэг тийм хэдэн талаас нь шүрүү бүтцсэн скол гагна тавьсан юм. Хооронд нэг залгцсан нуглаастай. Тийм л зүйлүүд байна. А тэд нар нийлж яжин ширээ байж байгаа. А гэхдээ тэд нар өөрсдөө ширээ биш. Тэд нүсэж тусдны ширээг тавьжлахгүй. Тэрнээс ангид тустай ширээ байхгүй. Тэд нар өөрсдөө ширээ биш. Өөрсдөө ширээ биш учраас бүгдээр нийлээд ширээ биш. Тийм болохоор тэнд бол ширээ бол өөрөө хоосон байгаа шүү дээ тийм ээ. Тэгтээ ширээ байгаа нь тодорхой. Яа тэгэхээр тэр байгаа учраас ширээ байгаад. Тэр байгаа учраас бидний сэн бодол ширээ өвдөрчлээ. Ширээ хийчлээ. Ширээн дээр аяг бай. Ширээн дээр хоол идэж. Тэр ширээ бол биднэрт ширээ гэсэн тэр тусаа үзүүлээд байгаа. Тэгэхээр нөгсөнд үзэгдээд байна шүү дээ. Ширээ гэдэг нь үнэхэр бодтой үзэгдээд байгаад. Гэхдээ ширээ маань өөрөө яг аль нь юм бэ гэж тайгаад үзэхээр болдошгүй юм шиг. Тэр хоосон мөртлөө үзэгдээд байгаа. Үзэгдээд байгаа мөртлөө хоос. Тэгэхээр юмыг бол байхгүй гэж байгаа юм биш. Байна. А байгаа нь ямар мөн чанартай уршаад байгаа юм бэ гэдгийг л тодорхойлоод байгаа хэрэг үү? Тэр хоосон чанар гэдэг бол ингээд юмыг байхгүй болгож үүсгэж байгаа. Тим зүйл ерөөсөө биш. А юмыг одоо хит одоо байгаа байдлаас нь одоо юу яагаад ингээд хөөргдүүлээд ч юм. Тим болгоод байгаа зүйл ерөөсөө биш. Зүгээр тухайн зүйлийг чинь яг байж байгаа нэг жинк мөн чанарыг нь л гаргаж ирээд байгаа. Жинк мөн чанарыг нь хэлээд байгаа юм байна. Төрөнч бол одоо учир шалтгааны үүднээс ингээд бодсон ч гэсэн, шинжлэх ухааны үүднээс бодсон ч гэсэн ерөнхийдөө нэг тийм нэг л юундар буугаад шүү дээ тийм ээ. Учир шалтгааны үүднээс бодсон ч гэсэн сая бодсон шиг тэндээс ширээ хайгаад олдохгүй шүү дээ. Шинжлэх ухааны үүднээс бодсон ч гэсэн тэрийг хагаад тэндээс ицсэн юм дээ. Юу ч болтхгүй. Үлдээ тэгэл нэг атом нэг л бомын хаянд очил тэгэл. Ширээ гэдэг зүйл чи өөрөө тэндээс олдохгүй болчиход. Тэрээрээс шинжлэх ухааны талаас үздсэн ч, учир шалтгааны үүднээс үздсэн ч биднийсэн бодолд тэнд ширээ олд тэндээс ширээ олдчих юм шиг тэнд ширээ байгаад байгаа юм шиг хараад байгаа тэр бодол маань буруу болчихд. А гэхдээ ширээ тэгж бодоод байгаа бодол ч лөөрөө буруу бодол болчихд. Гэхдээ ширээ бол үзэгдээд тийм үү? Үзэгдээд биднээс оюун ухаанд мэдрэгдээд үзэгдээд ширээ өөрийнхөө мөн чанараас өөрийнхөө мөн чанараар өөрөөрөө бүтээгөө өөрөөрөө оршоогүй мөртлөө байгаад тэг өөрөөрөө оршоогүй өөрөөсөө өөрийнхөө мөн чанараасаа бүтээгөө учраас хоосон гэж хэлээд байгаа байхгүй. А гэхдээ үнэхээр ширээ гэдэг зүйл ширээ гэсэн тэр
тусаа биднэрт үзүүлж чадаад байгаа учраас ширээ биднэрт үзэгдээд мэдрэгдээд байгаа. Тэгэхээр энэ чинь байгаагийн маш том баталгаа шүү дээ. Бүр бодиттой баталгаа болоод шүү дээ. Үүсэхэн аргагүй баталгаа болоод байна. Тэгэхээр хайггүй ширээ бол хоос мөртлөө үзэгдээд байна. Үзэгдээд байгаа мөртлөө хоос. Тэгвэл ийм утга санаа жишээн дээр хэлээд байгаа юм. Тэгэхээр нэгсэндээ хоосон чанар гэдэг бол үзэгдэж байгаа шиг байж чаддаг тийм зүйл хэлээд байна. Тийм хоосон чанар гэдэг. Үзэгдэж байгаа шиг байж чаддаг. Хоосон чанараас бусад зүйл бол үзэгдэж байгаа шиг байдаг. Ширээ бол биднэрт бол үзэгдэхтэй яаж үзэгдээд вэ? Тэнд ширээ байгаа юм шиг, тэндээс ширээ олтчих юм шиг үзэгдээд байгаа шүү дээ. Яг тэгж үзэгдэж байгаа шиг ширээ байхгүй. Тэгэхээр ширээ бол хуурам хүмүн чанартай байх нь гэж. Үнэмлэх хүмүн чанар биш байх нь шүү дээ. Яг үнэн мөн чанар мөн үг гэхэр биш. Яг үнэн мөн чанар чинь юу гэхээр тэр хоосон чанар байх нь. Тэр хоосон чанар гэдэг бол яг үзэгдэж байгаа шиг өөрө яг л тэр чанараар л байж байгаа гэж. Тэр нөхсөндөө бурхнышнд бол бурхнышны яг тэр гүн ухааны юмд бол жадам судрт тайлцсанаар бол яг үнэн худал гэдэг хоёр зүйлийг яаж тодорхойлох вэ гэхээр үнэн гэдэг бол үзэгдэж байгаа шиг байж байгаа зүйл үнэн гэхийн үзэгдэж байгаа шиг байж чадахгүй байгаа зүйл хөдөл гинэ. Тэгэхээр ингээд эс үнэн гэдэг бол хоосон чанар л. Бурхан шинэ л. Хөдөл гэдэг бол хоосон чанараас бүх зүйл хөдөл юм аа гэж. Хөдөл гэдгээрээ тухайн зүйлийг үүсгэхгүй, тухайн зүйл байхгүй гэгээгүй. Зөв тухайн зүйл өөрөө үзэгдэж байгаа шиг бидний синтер бодолд үзэгдэж байгаа шиг оршиж чадахгүй байгаа учраас л тухайн зүйл чинь бодол юм аа л гэж хэлж байгаа болохоос тухайн зүйлийг бид нар үгүйсгэж байхгүй гэж хэлж байгаа юм зүйл биш ээ гэж. Тэр угаасаа үнэн бодол хоёр зүйл байгаад байна гэж тийм ээ. Тэр үнэн бодол хоёулаа бол байна. Үнэн бодол хоёулаа нэг нэгнээсээ харилцсан хамарч оршин гэж. Үнэн байж, худал нь байна. Худал нь байж, үнэн нь байна. Тийм шүү дээ, тийм ээ. Үнэн гэдэг ойлголт байхгүй бол худал гэдэг ойлголт хэзээч байхгүй. Худал гэдэг ойлголт байхгүй бол үнэн гэдэг ойлголт хэзээч байхгүй. Тэгэхээр ширээ гэдэг тийм худал мөн чанартай зүйл байхгүй бол ширээ өөрөө хоосон чанартай байж чадахгүй. Ширээ гэдэг зүйлийг үнэн мөн чанар хэзэж байхгүй болчих. Ширээ гэдэг зүйлийг үнэн мөн чанар байхгүй болчих. Ширээ гэдэг зүйл хэзэж байхгүй болчих. Тэр ингээд юмс болгон дээр үнэн худал гэсэн хоёр юм мөн чанар оршин тогтмод байна гэж. Тэр ингээд биднийсийн одоо энэ амьдралд бодлоо юу нэ үнэн худал гэж ярьдаг энэ үнэн худал шал өөр хэмжээстэй үнэн худал яваад шүү дээ. Энэ бас ялгах хэрэгтэй болоод. Тэгэхээр нэгсэндээ ингээл бодоод ирэхээр яхааргүй л биднээсээ бодолтой холбогдоод ирж байгаа зүйл энэ бүх ярианууд. Нэр миний бодол ямар сони юм бэ гэдэг ингээд өөрийнхөө бодлыг ингээд ажиглаад таниад эхэлдэг. Тэгэхээр ингээд яг бурхны ном гэдэг бол ерөөсөө эсвэл өөрөө өөрийгөө таних, өөрөө өөрийнхөө дотоод сэтгэл бодол дотроо асар том аялал хийх юм л нэг ухаан яваад байгаа юм л да. За тэгээд өнөөдрийнхөө чадамсдрын яриг ингээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд өөр ч одоо илүү яхаа задлаад ярина гэвэл хит их нөгөө юуны мэрэгжлийн хэллэг маягийн зүйлүүд бас орох гоо дээрээс нь жоон толгойн иргэн би ч өөрөө бас яг гоё сайхан юм хэцэгцтэй тайлбарлая гэхээр
тайлбарлахад нэлээд хэцүү зүйлүүд явах гээд байна л та. Тийм болохоор өөрийнхөө яг ойлгох, хүмүүс ойлгоход нэг арай дөхөн хэлбэрээр нь тайлбарлах гэж болдлоо. Тэгээд анхаарал төв сонссон бүх хүмүүстээ баярлалаа. За, маш сайхан ярилаа, маш их баярлалаа. Хэвээ нэг гайхамшигтай, хэвээ юу үнэн, жинхэнэ үнэн гэдэг шиг нэлээ гэдэг шиг үнэхээр сайхан ном байна да. Тэгэл таа ч сайхан жирлээ. Үнэхээр сайхан, хэвээ яг л тиймдээ гэдэл толгой дохоод л гайхамшигт иний төрөл хэвээ сайхан юм аа гэж сонсоод суучлаа. За, асуух асуулттай хүмүүс бол та асуултанд хариулах цаг байгаа юу? Цаг ямар байна таны цаг? Баруу байна. За, 50 гэж юм гарч ирсэн байна. За, 50 асуугаарэ. За, баярлалаа Гүндэлома. Төрөний одоо энэ ширээ гэдэг ойлголтын дээр ерөнхийдөө бас ойлгох гэж байх тэр нэг санаа авах гэтэл байгаа юм шиг байна. Тэгээд бас нэг зүйл дээр жишээ аваад нэг тайлбарлаад өгөөч гэж асуух гэсэн. Тэр нь юу гэхээр, за одоо яг ингээд жишээ нь гадаа Монголд одоо хас 30 градустай хүйтэн байна тий. Тэгэхээр одоо шууд би ингээд гадаа гараад одоо шорт бодлоготой ч юм уу гадаа гараад 30 минут байлаа гэж үү. Тэр зовлон одоо яг даарах зовлон над дээр тулгарч байгаа. Тэгээг энэ зовлон дээр одоо яг бас хоос юм а гэж бодох, одоо яг яаж бодох вэ гэдэг ч юм уу. Тиймэрхүү тал дээр нэг арай нэг тиймэрхүү тал дээр тайлбарлахад юу гэж тайлбарлах юм бэ? Тиймэрхүү зүйл төр тайлбарлах юм болов уу? Одоо наадах чинь өөрийнх нь бүтцээр нь ялгаж штэ, тийм үү? Одоо бүтцээр нь тодорхойл. За, бид нар даарж байна, тийм үү? Одоо 30 мин градусанд. За, би нэг бодлоготой гараа зогсож жилд. За, даарлаа. Тэгэхээр яг тэр даарж байна гэдгийг яг даарж байна гэдгийг бид нар яг юун дээр нь тодорхойлох вэ, тийм үү? Тэр их сонирн болно л та одоо. Тэр даарах мэдрэмжийг тэр салхи. Тэр хүүтэн агаар салхи бол нөлөөлж байгаа тийм ээ, даарах мэдрэмж бий болоход. За, тэгээд дээрэс нь бидний сэний махцуусан бий тэр агаар салхиг өөртөө шингээж авч байгаа. Шингээж аваад тэр шингээж авсан юуг нь биднээс ухамсар мэдэрч байгаа. Тэр махцуусан биеэр дамжуулаад ухамсар мэдэрч байгаа. Тэгэхээр ингээд нэг гурван зүйлийн дор хаяж гурван зүйлийн тэм нэг юу яваад байна шүү дээ. Хоорондын шүтэлцэл. Хоорондын тэм уялдаа яваад байна, тийм ээ. Гадны хөтөн агаар биднээс махцуусан бие. Тэгээ махцуусан биетэй холбогдсон ухамсар мэдрэмж. Тэгэхээр энэ гурван зүйл чинь нийлээд бид нарт одоо даарах мэдрэмжийг бий болгоод. Гэхдээ яг тэр даарж ийн гэдэг чинь яг алиг нь хэлэх юм тийм ээ. Биднийсийн яг би даарад ийн гэх юм уу? Биднийсийн ухамсар даарад ийн гэх юм уу? Ата яг юу гэж тодорхойлгоод байна? Биеийн дараад нэг бол одоо гуйнад дараад байгаа мэдрэмж чинь миний ухамсар мэдрээд байгаа. Тийм болохоор би чинь бол дарахгүй байгаа. Ухамсар бол над биеэр дамжуулж юм хүүтэн мэдрэмжийг аваад байгаа гэж. За, ингэж нэг хэлэнгүүт одоо яг би чинь дараад байна, ухамсар чинь дараад байна. Ухамсар даарад энэ хэрэг ухамсар даарах юм аа тийм яг нь. Ухамсар чинь бол нэг тийм хэлбэр төрс байхгүй шүү дээ. Энэ нь бидний юм бодол ухамсар гэдэг бол хэлбэр төрс байхгүй, мөнгө амт чанар гэж байх, мөнгө амт гэж байхгүй. Тэгэхээр ухамсар даарна гэж яг юу хэлэх гэдэг юм бэ? Тэгэхээр чи ингээд аваад үзэхээр
яг тэр даарад байна гэдэг чинь биен дээр очих гэдэг. Тэг биен дээр очихоор нэг тийм ухамсар байхгүйгээр тэгвэл би даарах уу? Тэ мэ? Тэр ухамсар байж аж би даарах гэдэг. За яг энэ яг ингээд нэг юм яа. За тэгэд яг жинхэнэ даарах гэдэг мэдрэмж гэдэг дээр нөр төр нь яриад үсэх юм бол одоо нөгөө нэг цаг хугацаан дээр авч үзэх хэрэгтэй л дээ. Тэр даарах мэдрэмж чинь нэг үйл явц яваад байгаа шүү дээ. Үйл явц. Бизнес дээр бий болж байгаа. Тийм. Хөвсөл яваад байна. Даарна гэдэг чинь. Хөвсөж байгаа учраас тэр даарах мэдрэмжийг амсаад байна. Хөвсөл байхгүйсэн бол даарах мэдрэмж амсахгүй шүү дээ. Тэр хөвсөл явагд чинь гэдэг чинь цаг хугацаа яваад байна гэсэн. Цаг хугацаа яваад байна гэдэг чинь өнгөрсөн одоо ирээдүй гэсэн хэлбэр байгаад байна гэсэн. Тэгээ байна гэхээр зүгээр тэр өнгөрсөн одоо ирээдүйг нь тодорхойлж тодорхойлохоор яг хоосон чанараа хайруугаар орж ирнэ. Одоо жишээ нь яг даарах, яг одоо цагийн даарах мэдрэмжийг тодорхойлъё л да. Нэг секунд. Яг нэг секундын даарах тэр хугацааг тодорхойлъё гэхээр нэг секундыг тодорхойлох 100 дайл гэж байна. 100 дайлыг нэг дайлыг тодорхойлох. Бас нэг 100 101 ч. Тэр 101 ч тодорхой нэг тэр 101 ч нэг нэг ч тодорхойлох хай 100. Ингээл яваад хар цаг хугацааны тэр хамгийн эцсийн хуваагдшгүй тэр цаг хугацааны нэг жигдэг байхгүй гэж үзэж байгаа юм. Хэрвээ хамгийн хуваагдшгүй тэр цаг хугацааны нэг жигдэг байх юм бол тэр чинь эзэч өөртөө хувирлыг бий болгож чадахгүй гэж. Хөвслийг бий болгож чадахгүй. Яг тэр чинь хөвсөхөр хөвсөх тэр юу байхгүй болчиход байна шүү дээ. Одоо нэг ч байхгүй болчиход байна. Хөвсөн өөрчлөгдөх тэр нэг одоо орчлон байхгүй болчиход. Яг тэр чинь хуваагдчихгүй учраас. Эзэч хуваагдчихгүй хичээч одоо задаршгүй тийм цаг хугацааны нэгж байх юм бол тэр чин тийм мөнхийн өөрчлөгдөшгүй тийм нэг зүйл болчихгүй тэт. Тэгэх бол цаг хугацааны хамгийн анхны эхлэл өөрө хөврөшгүй мөнхийн зүйл болчих юм бол тэгвэл тэр хөврөшгүй мөнхийн хамгийн анхны агшин чинь яаж хөвсөн өөрчлөгддөг агшинуудыг өөрөөсөө бий болгох юм тийм ээ. Энэ ямар ч боломжгүй зүйл шүү дээ. Яг учир шалтгааны үүднээс бодгоо. Тэгэхэр чи нэг өсөндөө юу гэдэг нэхэр. Тэгэхэр тэ даарах мэдрэмжийн 1 секундын тэр даарах мэдрэмжийг одоо цагаад аваад үзэх юм л. Яг тэндээс одоо цагийн өөрийг хай гэхэр. Эцэж тэндээс одоо цагийг хайгаад болохгүй. Яг одоо цагийн тэр даарах мэдрэмж эзээш хайгаад болохгүй. А гэвчих тэр чинь хайгад олдохгүй мөртлөө тэр хайгад олдошгүй олон тэр урсгал гэх юм уу тэр хайгад олдошгүй тэр нэг цаг хугацааны урсгал чинь өөрөө тийм үзэгдлийг бий болгоод байна гэж. А гэвчих тэр цаг хугацааны урсгалаас нь яг одоо цагийн тэр даарах мэдрэмж нь өөрийн тодорхойлох тэгэхэр чи яг тэр чинь ингээд юу болчиход байна шүү дээ тийм ээ. Хоосон гэсэн нэг тийм ойлголт руу орж ирээд шүү дээ. Яг удаа цаг чинь өөрөө яг өөрөө орж чадахгүй болчиход байна. Яг өөрийг нь энэ байна гэж тодорхойлохоор эзээж тодорхойлох. Тэгэхэр тэр даархын өнгөрсөн цагийн дарах гэдэг байхгүй. Яг л одоо цагийн дарах байхгүй. Тэгэхээр одоо цагийн дарах байхгүй болохоор ирээдүйн цагийн дарах гэж байхгүй. Тэгэхээр чин дарах гэдэг чинь өөрөө өмнө чанараар байхгүй болчихдээ. А гэхдээ тэр цаг хугацааны урсгалын харилцан хамаарлын
Харьцангуй байдалтай бол даарах гэдэг мэдрэмж би болоод байна. Би болоод байгаа боловч яг өөрөөс нь өөрийг нь хайгаад олъё гэхэд эзээ хайгаад олдшгүй тийм. Жанртай зүйл оршоод байна гэсэн. Тэгэхээр яг ингээд цаг хугацаан дээр ингэж бас авч үздэг энэ нэг арга байна. Энэ бол утгатны орж байгаа энэ төр бэлгүүний үндэс дотор альцсан байдаг л дээ. Энэ цаг хугацааны аргачлал нэг юм хүмээг одоо цагаа тодорхойлохгүй дотор оролдоод үзэрэй гэж тийм. За тэгээд тэгээд үзэхэр чинь нэгсэнтэй бид нэр яг даарах мэтэрмж гэдэг чинь. Яг биднээс ухамсар амсаад байгаа нь үнэн учраас л амсаад байгаа нь үнэн шүү дээ. Амсаад байгаа нь бодиттэй. Тийм болохоор бид нарт нэг үнэхээр бодиттэй байгаад байгаа зүйл мөн боловч яг өөрөн бол өөрийнхөө мөн чанараараа мөн чанараас өөрөөс нь өөрийг нь хайгаад болоход бол улт шүү тийм. Төлөв байдал дор шүү. Тайлбар болсон бол яасан бол би жоохон морсч уу яач. Баярлаа болсон бас. За итгэл. За багштай баярлаа. Би нэг хоёр асуулт асууя гэхшээ. Бид нэ орчлон дөнгөд жобод байна. Чүлэн жовж байгаа нь үндэн өөрөө өөрийгөө тэнугаас болж ийж үж болно. Өөрийгөө өөрөө тэнугаас болж ийж үж болно. Энэ нэг асуулт байна. Чүлэн багшираанаас би бас өнгөд сэтгэлийн тоо юм бодлоо. Өөр нэг үжилтөр бол хүний энэ дотоод сэтгэл их бодлоонтэй гэж үздэг байна шүү дээ. Чүлэн энэ бодлоонт ертөнцийг үндэ хүний сэтгэлийн нэг ертөнц гэж ингэж бас өөр нэг шинжилгээ анаар үздэг үү. Өн нэг болоонд ертөнц чиж хомжмол бурхны шинээр бол яад тэндэг вэ? Чүмэл бас нэг асуулт байна багша. Өн юм болгоон дэр